болжээ. Үрийг авчин баш дараагийн айтмууд нь хурдан л та. Гэтэ агнима бас төрүүлж явж тоглож болоо л юм арсан. За итүү бассаа. За тоглолт бол тонтын зөвхөн 7-гийн нь Вистмиг вай холгаалах явсан. Инвис рүүнтэй за Мера хүлээж байгаа мэн өө. Стак хийх үү хойшоо сентри зож болгоч болно. За тэмцэл явахараас өргөж жоод Мера авчна. Вистм рүүнээ авсан. Нөгөө талд бол Висаж рүүнийг авсан харагдаж байна. Тэжээс төрүүлээд 6 орчвол гоё л та. Тийм. Гэхдээ яг Бристлийн астрыг цохин нэхэр 2 шоуны хүч гээд байт юм аа. Тэгэхээр зүгээр ласт хийхдээ deny-лахад л ашиглана гэсэн үг. 2 фейс авцаа. 100 даймажтай. Ятрагийн Vanguard авсан болтой. Стажрахгүй зогсож байна да. Нотинг төсөө вичплитийг гаргаад. Вичплитийн бараг дараа шууд даагэр боловсгоолоо. За 8-ын Power-ын support буугаад ирсэн. За Visage буугаад ирсэн юм байна. Coilцсан байгаа Larly. Coil-о шууд break-сэнгүү өрлөө silence дуулаад. Тэндээ унсан. 8-ын Power-ын дээр haste руу гарцсан юм байна. Тэрийг Miposhka deny-лаад. За андээс бол гарахгүй баха. Miposhka амаараа рүү deny-лж байгаа. юм байна. Оо за. За Марсинг нэ ингээд 6 хүрсэн бол соло хийхэд Янзын Баатартай. Трогер нөө Яжих нөгөө 6 8 өвдашруулдаг хөр. OSPD-ийн дээр урдаас нь цонхогч боломжгүй болгоод. Аа. Иготрийг бол шууд алчнаа. Үүрий шийдэлсэн юм байна. Шууд агрим бол дөрвж авахгүй юм байна. Тэ hard carry дээр тоглож байгаа учраас илүү батнэ. Бийлдэж хийж байгаа юм болов. Өс агнимиг л хүн аспол баларшинтай тий. Тэ багны мичгшэндээ бас багийнхантайгаа заавал. Валдэ гэдэг болчихно өстэй. You're treading this fine line of am I tanky enough while dealing damage or do I get overwhelmed? Those 1000 gold. Огри гэхдээ шууд метаас авч ясна Vanguard авахгүйгээр collapse. Огри айтм бол удаашцөө 2 bracer наач сөвөдрэн ингэж авцсан. Жохон баларалтай болсон шүү дээ. Тэгэхээр угаасаа Vanguard та. Тэ ямаг айтм нь хойшцсон. Тэрнийхээ араас метаас авах юм болоо. Өвн гоё ихлүүлсэн шууд ирлийн метаас авсан болж. Огр гоё л явчихсан л та. He has stacked 4 camps, so I guess he did farm a little bit in the triangle area. There are some stacks on the side of LGD that he could Корнукофига төрүүлээд авсан ширээ. That is true. That is a bristle. За Larly-д бол голд харагдах юм бол дахиад нөгөө түүхэнд автагдчихна. Доор дахиад дайрсан байна. Ширээ гэвэл Collapse-ыг харахын гүйцэж чадаагүй. Бодод Rubik-ийн загсан Larly rotation орсон ширээ энд гарахгүй баха. За унахаас өмнө явцсан. Phoenix-ийн ээг орж ирээд Яа, сая. 6-ны рефреш хийхдээ дахиад цогцсон бол сайдкик дээр амар цаан нөхөд. Стор маань нөгөө баг баалгарч шít. Тэ тийм болсон гэл дээ. Авчлээд аснаа тэнцээ өгсөд гарагт coil нэг гэж байна. Хоёулын давхар coilсан. Rubik-ийн эхлээд унгаа харуулж байгаа. За унгаагаад өөрөө гараа явж байгаа юм байна. Storm дээр бас хараахан damage ирэхгүй. За гэхдээ Arcane үнэтэй. Тэр stack нь бол зүгээр өгөхгүй гэж харж байгаа юм байна. NTS өөрлөө нүсрэдэрсэн стан орохоос өмнө орбоо явуулаад silence-аад гараа явж байгаа. Arcane-тэй байгаа. Remnant-ийн damage ямар өндөр орчвоо. Өндөг байгаа даа голын 3 модер дээр Storm манаагүй. Бүр яваад ороод хамгаалаад дээрээс нь өндөг дарчж болно. Буцахаар болсон. Ятар дээр стан 2 шуунаа очоод өглөө өндөг дарсан. Шоуун ингээ өгчдөг юм уу? Тэг яг ингэж тийм аа. Bristol-ийг Visage. Bristol-ээс зохиулж болохгүй. Зүгээр зүгтаажсэн чи 200 гол ороод ирдэг. Тий.
they should be happy with that. If Бич явахсан юм нэг энийг аваа үгүй цагаан сарын билег үрж байгаа ш. stolen the big camp. I don't think they steal ancients with these heroes, but they could have definitely got the big stack. За би чи ойда. They are the ones to make the move first kill off the Тэгээд хүлээгээс очдог гэсэн. However, LGD are going to go on the offensive straight away. They want to try to get this top tier 1 tower. They have the siege creep wave, so they are congregating multiple heroes up here, but Spirit aren't anywhere to be found. So this is probably just going to result in a tower with no defense. But the good news for PSG LGD is doesn't look like Spirit can trade at all. They've barely even dealt damage to a tower, as a matter of fact. I take that back. They've damaged the top tier 1 out of all towers, but the bottom tower is not in trading range yet for collapse. So they'll start some pressure on. За тоглолтын 12 дахь минут гэхэд бол 2 баг. Хайлтныг нь илүү авсан юм байхгүй. Кород ер нь тэнцүүх нэтворттой. Байгаад үйл яг Марси Брэсло хоёрын альны илүү юм боллоо. Яг гоо пүүри явж байгаагаар яг фарм төлөө Марси бол хийж байна. Марси илэрхнэ. Was not expecting that to be the final outcome there, but I guess Марси зүгээр dispose хийж нааша гаргаж иржгаад саваач урдаас нь саваач. Огр ямарсан медас авсан байна. Нэг критикал авчих гээд идэм чинь сийлэр үжсэн Марси дээр гоё дөө. Яа энэ сагчсан Phoenix рүүсэрж ороод харахан гүйцэж чадаагүй Icarus Diver-ыг гараа явсан. Зөрөө дээлжээ дээрээс. Хоёроо тэр Shiro усрээд ороод ирсэн. За бүксөө өгөө зогсцсон доо. Энэ дээр л цогж нүүрнээс нь зохиод тунгаашж байгаа байна. Погнагийн хийл орж ирж байгаа. Shiro дээр стан. Яатрон чаго Shiro өөрөө гарах шаардлагатай юу? Аагра зохиод гүйцээсэн. Аль талаас 3 баатар ийм шин шуу гаргаж рестацсан болооч New-гийн даймаж харах хүрээгүй. За өөрөө Storm цохиулаад унжгаа болтой. Нэг нөлмөл амжилттай 10 баатараас байлдаа 9 баатар унаад ганцаар гэж. Жага Дар дөрүлээ маанаг болж хаанаас гараад ирв? Энэ дээр ингээл үсэрж орж ирээд татаа зогсон. Ингээл маанаг бол агаар явцсан. Тэгээ погна бол Брэслигс нөхсөн штэ. Тэгээ погна Брэслиг нөхчээсэн. Наар зүгээр буцаж ирээл цогччлээ. Өөрийг нас тоогоогүй юм байна. Regent байсан юм биш үү? Regent. Regent биш, Regent биш. So effectively Spirit got a 5 for 3 out of this and their Storm Spirit was the one to rebuild. Эр хүмүүс шиг нэр алдаж байна да энэ хоёр. Тоглолтын 13 дахь минутанд аруулаа байлдаад 9 нөхөд. Ларлч харин өстөнөө юу дарлахгүй шүү дээ. Хялалцах яа гэдэг үү? Доромжлох тусан додоо бурхан шиг ялцсан байлцсан гэдэг нэг үг байгаа гэдэг. Тэр шиг л намайг муудаад байна Монгол үзэгчтэй. Өөрийнхөө хүчийг бидрүүлээд групп stage руу ороод нэг хоёр дахь групп stage руу оролж ингээл арал гараад ирнэ дээ. За Shiro Jansen Battle-ыг үзсэн. Дараачийн айтем BKB завар шууд агрнэм. Тэр нь чул ухан дөө. За Maasar Silence гэхээр Pognaгийн тэр хийлдээд байгаа юм орж ирэхээ болчихно. Storm бас дундуур нь BKB-г бол үсрээдээ чадахгүй. Тэгэл Larl ингэж даамарсных бол Agniма бол зийлүүр гэж явахаа даа. BKB нэртэй эрт орж ирэхэндээ Larl-ийн BKB. За зөрөөд Larl үсрээд орж ирсэн өөрөө игүүрх үедээ Larl. За койлддаг хүн бол байхгүй байгаа юм. Баг гол харагдаж байгаа. Ээлжидийн 4 баатар Shiro-гийн rebound stand dispose. За Pognaгийн save орж ирнэ. Өндөг хагалъя гэж байна. Storm зохиод гисэн. Өндгийг амжилттай хагалсан байгаа. Ятро нэмэгдээд орсон. Пак нь байхгүй ээлжидийн. За буруугаар тэр байцсан хаад. Тэгээ бүр пак нь ирэхгүй гэж яхад. Пак нь бүр голд ингээ харагдаад байгаа шүү дээ. Ээлжидийн Spirit хүнээр илүү гэдгийг мэдчихсэн учраас илүү байлдаад.
and the connection path for Puck is just too long, so he doesn't even choose to start connecting with his team. He's instead spending the time trying to get the mid-tier 1, and will force a deny out from Mira here, who has stolen Unleash. That looks really funny on Rubik, actually. I don't know if I've ever seen that before, but he was just cleaning out that queen. That's some good farming right there coming in for the Rubik. Yeah, Mira Марсыг болтыг бол гацсан. Фаарандаа байна. Glimmer Cave-ийг үзсэн. Тэгээ хоёр спорт нь ингээд хоёулаа авардаг. Болчих чам байна Team Spirit-ийн хоёр спорт. Пугнаа нь аварна. Rubik нь бас Glimmer Cave-ээр аварна. За шаардаа авчвал бас нэгэн аврал. Хоёулаа север болчихно гэсэн үг. Storm Pugnaгийн комбо ажиллаад эхэлсэн. Ятароо бас энэ яг нэмтэй Bristleback гэдэг чинь бас хамгийн өвчтөе тайминг. Айлха гурвалжингийн стакийг. Хоёрхан стак юм байл тагтай. Широор өсөрч болно шүү дээ. За шууд өсрээд орсон лаар Electric Vortex, Collapse System, Easy Kill. За нэмээд үсааж орж ирээд. Онжоо болтой. Ятро дайлахаас яг хойно пугнаас хэвлэнэ гэд байж байгаа. За Горонбаатар гон Койлс гэсэн нэмээд дамаж байхгүй болчлоо. Өөрөө станд уссан пак. Ядлонсаа. So 3 for nothing in Spirit's favor, and like you said, this part of the map very important because if they can get this tier 2 tower. Яа Широгийн фүүрийнэт рүүдэд агним нь ороод ирэх байсан юм болов уу гэж бодчих. Широгийн фүүри. Яг яа тиймэрхүү байлдаж байгаа үед бол агним нь хамаагүй л шүү дээ. Масаар нь сайд. Нэг доор нэг ганцаар нэг лаар лэмэлүүлдэг дан биш үү? Тэн дээр бол бүгдийг алдсан байгаа шүү дээ. Агним гараад ирсэн байхад бол. Тэгээ агнимтай байлцсан бол тэн дээр бол хамаагүй л ирэх юм. Тэгээ агним гарах үлээ. Bat-UlziiAK гараагүй байсан санагдах юм. Дотлын дан дээр 13 дахь минут. Power Treats дээр 1500 гол. Тэрэн дээр ч нэмээд 4200 гэсэн үг шүү дээ. 5700. Spirit are taking full advantage of the fact that well PSG just aren't there. Арайч амжихгүй ч байсан хоогоос. Brazers-тэй чинь 1000 гол. Imagine if his lane went better, right? 6700 торт. They just didn't need it. And LGD are seeming a little bit flustered, right? They're like getting picked off one by one. 7000 торт илүү. Spirit. Одоо л яг нэм авахгүй л үзээгүй л энэ да. Агним авахт нь бариглаарлын BKB гарч ирсэн байж харах гэдэг нөө их гэдэг. The Spirit lineup does fall off a bit. That's true. You gotta just wait long enough for these universal heroes to get that damage. Those stat lines are really juicy as we can see the Roche. За ингээд нэг эйс барьцсан. Bristleback. Тэгэхдээ Bristol авах уу? Лаар авах юм болоо. Лаарлаас. Маш гоё таймingтэй одоо. BKB-ийн гарцсан бол авахгүй бах уу? Ошиг орж ирэл пугнаагаараа авах болчих. Дараалж байгаа юм байна. Мөшөд тоглоод ганц эйц өгч дөө. Amazing on it. I honestly think this is the best hero in the game. The best for this neutral. Yeah. This is the best hero in the game for this neutral. Bristol-ийн BKB гараад дараас нь EC гаргаад байна. Тэгэхэд бол урдаас нь EC байхгүй бол Хялалцах тусам л өстө гялцаад байна. Үй. За оркеттэй мó. Ларлид оркет авцсан юм байна. Тэгээ BKB аваагүй оркет. 3-ын level max болоогүй тэгээ дагер дамжихгүй юм байна л да. Тэгээ ядаж орб руугаа буугаад цаашаа дагердах байж тээ. Я Rubik-ийн шар даавар нь Pugnaгийн Dark-ны шаарлах байсан Rubik-ийнх нь орж ирсэн. Very good tool against Puck. Your teammates get coiled, they snap the coil and then you can toss them away after. Шоу хийсэн зэрэг. You get some more insurance basically. Сарныг ядаж Westman холгаалчих гэж байна планет. Мөн адил Glimmer Cave. Гүйцэсэн. Bristleback is supposed to be the killer. I think Bristle killed one of them. Yeah, that hasn't been a priority because the objectives have been. Маш техник мөгөөлний дараагийнх нь нэг айтмыг өгчмөр. Тэгэхэд бол тэг агнимтэй тэгтээ одоо нэг байлдаж үзэх байхаа. Тэгэхгүй бол бас арайд энэ
Даваад яваад байгаа Spirit. Эц дээр нь байлж байгаа. Тэгэл ороод ирвэл байлтахсаар авах шүү дээ. Object-тэй алдах. But then again, you need Silver Edge. I mean, Nullifier would be good too because of the Decrepify. There's a lot of items you'd want to potentially go for this game if you have time. BKB бас яриач гарч чагуулсан. За дахиад пакка орох гэж байгаа. Бариад авсан. Пак дээр Glimmer-K бөгөөд аварчж байгаа юм байна. Өөр дээр наалцсан. За шууд өндөг заалчлаа. Rubik-ийн save. Coil байсангүй. Coil хийцсэн юм шүү дээ. Лаарлыг дэйстэй учраас айхгүй байна. Дахиад манагийн дүүргээд өгчин богнаа нойн нэж байгаа. За яатроо. Boss род орсон. BKB-тэй Bristol back. He can't die during BKB. They don't have damage. So he can play very, very confidently. I mean, sure, if he starts diving tier 4s, we might be having this conversation again, but... You have to cover all your bases because you're wrong a lot. It's just not going to go there, you know? Тэгээд энэ бол яалчгүй Bristol-ийн мөрхөн хэлвчтэй тайминг нэгээд байна. Аа соолоочвоо. I was listening to it. Тэгээд Storm орчид авсан пакийг зүгээр л автгүй. ETS-ийн пак гэж бол байхгүй юм шиг байна да. Linux дэжээсээ авахлаад жилээд гисэн. Өвн Jendis тоглохгүй батаргүй хүмүүстэй. Бүр шаардлага гарвал Tinker-ч авсан болдгол. Ингэж. Нөгөө тэр Spirit ядаг жил дээр нэг гейм бол Tinker-ээр авлаа тий. TSS Tinker орж ирж нэг гейм авч ирсэн санагдаж байна. Тэглөө. Нөгөө нөвтөл чинь энэ чинь Tinker гейм биш үү? Гсээр гал нэг авах болдог шүү дээ. Нөгөө нөвтөл каст дээр каст хийжсэн. Ааха. Нөвтөл хин C2 байлуу каст дээр. Өө энэ чи остол Tinker гейм биш үү? Гсээр гал Tinker авахлаа тэр гейм дээр яалчгүй зураад тавьчихсан санагдаж байна. So you kind of have to I think you have to do Хоёр очсон мэт гэхдээ. Тэгээ хоёр очсон. Eventually we get to our items. I just don't think you have enough map to do it. So you kind of have to try to take fights and catch spirit. Кай санжаагүй зээггүй LGD ямар ч смоклоод гарч байгаа. Өөр л орсон Glimmer-K бөгөөд амьдруулж байгаа юм байна. Ларли эйдс нь байгаа. За Широогийн агнинтэй байсан. Silence орж байгаа. Гарч ирэхэд нь шууд өндөг дарцсан. Coil байгаа. Silence орно. Packing Silence болон Coil. За ямарсан Ларли шийдэж бол чадсан. Rubik-ийн Coil-д бариад авч байгаа юм байна. Асах хоёр. За тэр цаана Visage ятар төгцсөн. 3-5 байлна гэсэн үг. Visage шаардаа ашиглаад суудсан байгаа. За 3-5 ч гэсэн Марси өлтгөө учраас ятар бол айхгүй байна. За Visage-тай ямарсан Glimmer-K бүгж аваад гаргацсан. Широо гарах хэрэгтэй. DP out. Бүтгүй широо. Fire blast чи. За үнэхээр гарч ирэх бүх яа, item Visage-ыг бас тийшээ орсныг мэдээд байна. гарч ирэх бүх item нь 25 дээр гарч иж инэхээр энэ тоглоом ялчуд бусчлаа юм байна. Марсигийн агны үнэхээр эрт хэрэгтэй байсан. Пак дээр орчидыг аль дээр нэг аргалдаг болчих ёстой байсан. Тэгэл орчид дээр бүр хит аваад хит унчаа. Нэг соолгодолж харагдсан. Голд нэг орчидуулаад унсан харагдсан. Crushing them, just running straight through them at almost hasted move speed. They can't get away. Nice escape there from nothing to say. За одоо бүр линкэн шийдэлж байгаа юм байна. He does not have protection. If he gets jumped by at long range, he can get one shot killed by just him alone with Orchid and a full spell. Тэргээрээ хараа Ятарагаас 500 гол хийгээл Асаул кураас гараад ирж байгаа. Асаул кураас гарч ирээл бүр ямар ч хайргүй high ground өгсөй гэж үзэх юм байна да. A perfectly executed storm jump should be able to kill him from far enough away. Асаул кураас гарч ирэхэд за Рошон 2 минут тэгээд сонгогднохэр за Рошон ч сайраач яг таймингд дарчихгүй юм байна. Гэтэ Рого хөлөчөл бол бат гэж бодно л да Spirit. За нэг илүү байж байгаа баг Рогийн яг өмнө өсөх гэж үзээд тэндээ алуулчвал Рого алдаад бүр яг айлынх нь Яах юм шүү дээ. бүх нөхцөл нь бүрдчихдэг. Нэг гоё юм сурсан шүү дээ олж игээс. Одоо зүгээр очоо Род дээр хүлээгээс авчих юм шиг.
Тэгээс 3 минут руугаа хүлээж байгаа даваа гэж. Тэр их хамгийн 3 минут руугаа хүлээснээ алдчихдаг өстэй. Алуулцдаг бүр. Ротер. Алуулаад айл нь руу аваад. Шот хойцсон шүү дээ. Тийм юм орж ирвэл ээжидээ хожиж уулж ийн 3 минутанд сайхан бүх юм нөхөж барамдаад. 6 минутыг ихт орж ирсэн байна гэж биш. Хоёр utility item авсан коллапс нэмээд халбаар давж байгаа. Халбард мөлкэсэр Дөрөнбаатар дисармдж магадгүй гэдэг байгаа. Тэгтээ ганц огроо Марсигаал сармдаал болоо дөө Широгийг билинг авцсан. Үзэх байна уу? Баа. Онцсон болов гэдээ яг киклэгч шүү дээ. Сайн нэг хөрхөлт орж ирж байгаа юм шиг сонсогдсон. Онцсон болов гэдээ яг киклэгч шүү дээ. Өдөржингөө онцсаар нөө. Я бурашаано хүлээхгүй яг эсийн гараа зогсож байгаа юм нөө. Я торо. Я торо. Тэгж мэгсэн сууж. Ой, Ракс дууслаа ээлжидийн хамгаалтанда. Оо, яаж яагаад Рубик нь 2 фамилиар гаргасан сохиод байгаа юм уу? Тийм байна. Мирагийн фамилиар. Марс ингээл үлдээд арчих юм уу? За, сүрсэн. I mean, now you've lost 2 lanes. If Spirit saw that unleash, they must feel very confident in pushing this to the limit. Ганц айлгаж магадгүй скил ингээл дарчих юм уу тий. Gas station may push. Уусаа илэрсэн юм шүү. Тийм. Тай яг нэг үлдээдэрэл яг орох гэсэн чинь нэг юм болох ойлчих шиг. They have a secondary line of defense which They they actually will will use it. Interesting, not waiting for the next lane tower. Тас Looks to be dead. No matter Үсрээд орсон лаа биг дараад висажид татсан орчид өгж гаад суулгал өгөөргөө зэж байгаа юм байна. За уунаа шаардтай висажтай. Сайленсдахгүй бол доошоо суучна. Яатроо васраад явуулсан. юм бэ. За барыг зарлахий тоо. Зарсан жахтай лаар төсрээд орсон. За Широ ов нь бол орж ирсэн дээ. Орж ирэхтэн зөрөөд. Electric Vortex хийгээд татчихлаа. Ширөөг өглөөдөрөө ороод ирсэн чинь жий. Яа үгүй очичоо. Тэглээ. Яг тэр нэг доотлын тань дээр баалгардаг л бүх айтемнийхэн таймыг Хоёр нэг гейм авч чадах нь уу? Liquid хожигдсан. Ийж арьсаа хуулуулсан. Тэрийг бол ийжийн арьсыг хуулна гэдэг талаар бол яриад байсан шүү. Ийжи Матью дахиач Матью дахиагаа алагч Bounty Hunter-аас. Энэ юу болсон байна? Нэг гейм өгдөг лөө. Энэ өөр гал гарсан байна шүү дээ. Юу юм? Талан тундраа юу аль нь? Талан дандраа 2. Одоо ч яавал ч яачхаар гейм байгаа юм байна шүү дээ. Наатчаар. Таллооны үед хоёр тал алдсан юм байна. Гэтэ айтем бол өстой. Windranger Timber Morphling бүгдээрээ айтемнууд айхтар. Дортын зөрүүхээр Void аюултай. Supportуудын network зөрүү гарч байгаа юм байна да. 23 Savage Hex авах гэсний болоод Doctrine Core авсан. Тэг би энэ битэндээ бол тундрал орно. Тахгүй байна. Одоо бол яг одоо ингээ late game-ийн void амар хүчтэй. Dark Series late game дээр бас л тий. Trader бол Core Trader-ийн хийдэг юм хийдэг болсон байх хэвээр. Dagger жираа нэг өдөрч хэрээд. Яач юу? Цаанаасаа гацалт. 2 крон аях юм хэлсэн.
Айн дисктэй баахан толцсон айтом харагдаад байна да. Тап. Цогсоо. Яодик. Өөдөрөө. Гарлахгүй шахаа унгацсан. Хоёр үлдээл хийлээ гарлаа. Холи Бэйний үед байбек байхгүй мэн. Айс хөний баябек хийцэн байсан юм шиг байна тий. Тийм болохоор бас хоёр үлдээ харамлахгүй хийгээд унгаачих шиг. Хай мид морфинг бас орж ирээд пилахтрыг авчлаа энэ юм биш. Пилахтри. Number 3 пила. Oh, 3. Дарсэр уулмал амар л болох хэвээр тоо лейт гейм болох тусмал. Орж ирээд шанаад нь. Жимтэй роо лээд байгаа. Роо гарахад 15 секунд. 23 savage Gleipnir. За хойшоо лич рүү орсон Javz-ийн. Личний хойшоо форстол гарч байгаа юм байна. Авардаг Oracle-ийг басаад бариад гүйцэтсэн за шахалт орж ирсэн. 23 savage Kron тусаа. Байбек байхгүй юм байна. За дахиад Kron-ыг чинь Skitry Kron-ыг ч шаардлагагүй. Дарсэрэн зохиод гүйцэж чинь. Микото за уг нь бол void болоод товирцсан. Нэг Kron байгаа. Kron-ого Микото дэрийг. Аха, сая би Kron дээр ямар муу зохиод байгаа гэсэн чи яра морпн хөвлөж явцсан юм биш те. Kron дээр бүр нэг VR-ыг зохиж ядадсан юм. Monkey King гэдэр тэгж. Тэгсэн чи яра Морфингийн стацийг нь хулгайлсан байжээ. Эндээс өнгөө агним авч байгаа. Батрейдер барыг авчих юм болов? Батрейдер агним 2 батар. Үстэй чирээд гүн. Оо, void авчих юм заа зэ. 20 баатар л өвсрээд орно. Void агним. Энэ тоглоом ер нь жигдэрсэн юм шүү. За Javz дээр үзээ явсан. Javz-ыг агнима дараад. Улаанбаатарын дандаас дажгүй гараад ирлээ. Windranger амилахад 2 секунд. Chrono байхгүй учраас Тандрынхан наалах сонголт хийж байгаа л Javz дээр ороод ирсэн нэг шанаа. Википедийн дуусаагаа Javz. Одоо дуусаад рол мөргүүлсэн. За зөрүү тойронгу талаанаас өстэй аюул тарьчихаар юм алгаа төвөө хамгаалаа зогссон юм байна нөгөөд нь. За Javz-ийн buyback, Timbersaw-ийн buyback. Өөрийн Javz-ыг хэсэг бүр нар үзүүлэхгүй муулдаг байсан юм тест. Өөр багт тогтноо. Javz-ын талаанд орсноос хойш багийн төлхүүр тоглож байсан. Алчаад байгаа шүү дээ. Бараг тийм те. Javz гайгүй тоглол баг нь хождог байсан юм тест. Захны Chrono гарсан. 2 дахь Chrono гарахад 10 секунд Тандра төхүүлээд смоклоод явж байгаа. Тэштэй байгуу хүмүүсийг шууд нэг нь Chrono-д явчих үсттэй. Javz Lotus-оор өөртөө өмссөн. Нөх барай байхгүй маа тэгэд. Ийм барай байхгүй дraa тожих нь бол олон хексэд гарч бол зүгээр байдаг.
За шууд лаасоо Жавцагээд BKB байгаа, Lotus байгаа. Агнима дарсан. Ролдод орж ирээд стан, хойшоо дарсэр орсон хүн олоогүй. Тэг ингэж орж ирээд байхад нь юм хийж чадахгүй байгаа даа налон. Техник кроно, Windrange рол заавал кронод ч гүцэн. Void олоод өрсөн, Mikото орж ирсэн. За Windrange техник кроноос амьдэрсэн байгаа. Хоёр кроно дээр мөн адил. За Oracle-ийн save байгаа энэ хийлдэж амжих юм болов хэр damage авсан юм бол. Өрж гүцээгээгүй юм байна. Өөрөө манаагүй болцсон, Grift үссэн Void тэндээ унах гээд байгаа. За эхний амин унсан. Mikото дээр цаана cheese хийдээд имэр шиг гүцээж чадсан. Void-ийн хоёр дахь амин. За статс хассан хэмээрээ. Гүүч юм уу? Статс хасахгүй байна тий. Амлаад гараад ирэхэд. Эсвэл морфон дуусчихв. Явда үргэлсэн дайны эцэст. Нэг батрайдер унаад. 2 кроно хийсэн ч гэсэн таандрагийнхан бол хүн гүйцээ чадсангүй. Oracle-ийн save хангалттай өндөр байлаа. Үзүүрний гэрэл мэрэл харагдсан уу юу? Били үзэртөө. Хонглын үзэрт гэрлөө. За одоо 2 кроногүйгээд нэг явж үзэж явах шиг байна. Focus fire, Malrin Roldot. Цаг хугацаа авч байгаа. All the other damage has come from the bank. Yeah, but to be fair, that's how Tundra. Харангур савж байд. Скат явна гэж яах юм? Доотлох милэр аксыг ямартаж. Focus fire ирлээд автсан. Зөрөөд дарсэр орж ирсэн байгаа. Нааша вакуум. BKB байгаа харангур савж дарахгүй байгаа даа. За BKB-г дарсан. Одоо л корона гараагүй хэвээр Бэн рүү Малрин яваад орцсон. Гүзэж амын Oracle-ийн save орж ирсэн. Зөрөөд Void focus fire-сан damage нь харах уршиггүй. Харангур савж унжаа байна. Ас хоёр Mikotогийн TP амжилттай. Not a good trade. That's a bright side to look at, but yeah, you don't want to have the Bane dying without buyback for 3 minutes. Wind Ranger definitely gonna need to spend hers. I wonder, Morphling might get. За 2 кроно бол гарсан. Таандра. Бас 3 эсрэг 5 орно. Жавцааг текс авцсан байна. За шууд үүсэх гэж үзсэн. Амжилтгүй болсон байгаа. Void төсрийг гараа ятсан. Харангур савж дээр. Yeah, BKB is on wing. That's why also like Skeeter notices the team fight was a bit split. He goes back. Probably they're gonna wait for the Fix дээр Void-ыг унаах гэж үзэж шүү. reduction. It's gonna be up in Mikota Javs хоёр хойлохнаа. pretty fast. Shackle, Malrин дээр Shackle. За аян диск байгаа хатар Nullifier бол өгцсөн юм байна. За buyback хийсэн. Windrange кронотсон. Oracle-ийг save орж ирсэн байгаа. Дахиад кроно байгаа Skeeter-үүд. Vacuum дээр. Nexon кроно хийсэн. За тэм дээр нэр Grifflet амжилтлаа. Бэн Grips-нэр уграл damage аваагүй. Гэхдээ dieback болсноор энэ тоглолт чигтийн замд орсон. Тандра эхний гейм нэлээд л зураатай. Бараг 60 минутын гейм тоглож авч байгаа юм байна. За дуусаагүй тоглолт. Welcome back everyone. Dreamleague season 20 continues now as TSM Энэ хоёр Secrets head into game 2 here. Our draft beginning shortly. So you can strike and joining me
are you feeling after game number 1? What's your read right now on both teams? Аль нь очсон юм дээ. I feel like Secret has the better team play, like the mid game. За ямарсан team secret бол хоцсон юм байна TSM-ийг. I feel like they Хайргүй л хожиж. but TSM they kind of have a good drive. Тандра ихнийг амиадсан, EJ ихнийг амиадсан, Spirit Better. ихнийг амиадсан байгаа. Because of the lanes, they definitely came out a bit of disadvantage from the lanes. It's more about like the mid game when they are deciding where they should be going, the direction, the voice in the game, which I felt was Right. lacking. One way, because we've seen this quite a bit in SCA DPC this year, I would say, especially this summer tour. And one thing that you started talking about, which I think was a rather interesting concept. Миний холболт гэдэг зөрчижээ. Одоо үзнэ залуусаа. Одоо бол хоёр дахь тоглолтод харахаа эхлэх болоогүй байна. Аа? Бит зөрчиж. На би зөв баг зөөр холбоод байгаа. Лайв битлж байгаа да. And that Zai got, smiling is a really good sign for EG. That's something that to me is something that you just can't afford to have to deal with. You have to dominate this. Менга. That's being a fan. You have to punish the solo one. Менга. That's always the trick to make happen though, especially when the offlaners continue to die over and over again. And if you're going up against a Magnus, you can always just shear away. And even if you kind of slow him down, Mac can always catch back up in Liquid EG үзэж болно. LGD Thing they are supposed to connect. одоогор 4 тоглолт дөрүлээ дууссан байгаа юм байна. easy like that, and all of a sudden you've got a 15-minute blink echo timing, and you prove to be a very big issue. So I don't think Whisper's going to get the mag this game. That's it. Sounded like what I was hearing is just ban Magnus. Ban, pick it up, whatever you want to do. It's up to you. A lot of it really comes down to who has first pick, who has second pick. If you got first pick, Наа чи maybe- дөрвөн гейм юм уу? Well, Liquid did right. They went techie, so Аха. I mean I don't think that was an issue. Maybe you can eighth pick the Magnus instead. Really, we'll see what the choice is going to be for them. They can do a lot of different things here for Liquid. They might not even feel the mag was an issue because with the Bloodseeker combo. Maybe if that just wasn't in the pool, game could have looked different. So, Ярьж байгаа let's see нь what they're gonna do to бэл try and биш change шүү. up the Тав game баа plan байна. for Liquid, because again they are down 0-3 overall in game count. They'd love to get a win on the board after the series. Yeah, and obviously. Оо these, цаана you know, хүүхэд teams уйлаад байгаа trying сонсогдоодсэн юм. to play this tournament, even if Liquid's approach to this tournament is like, okay, we're not going to go like all out. We want to, not get burned out before TI, the third major. Юу and stuff. хүүхэд үйлдэж байгаа. You don't want to, you're investing your And time. You wanna сонсогдоод try and сайн. make a playoff run here, and with only half these teams advancing into the next stage of the tournament, you've got to start getting some wins. So it really is starting to kind of hit that kind of do or die time for Liquid with the 0-3 start. Back into the techies they go, and let's see if the priority changed at all for EG. What was it? It was Bounty Mag, yeah, in the second phase. So let's see if it'll be the same. God, I don't imagine they pick up the Magnus again. Зя UG Liquid-ийн хоёр дахь They could, гейм. like you say, just do the exact First same pick opener. there. I think the worry is always like, hey, we're doing this exact same opener. They're obviously Liquid-ийн prepared бан for this. They're хааччихв. going to have an adjustment, probably with their pick here in the first Liquid-ийн хоёр phase. бан but ирсэн харагддаггүй. if you're, Team Liquid ямар ч тач first picker. A lot, you may just feel like, well, what adjustment are we worried about? Тэксийг сонгосон Obviously, they зөрөө picked DJ, game one, not worried about it. Matthew-гийн Kind of Bounty makes Hunter за эхний тоглолтоос авцаа харагдсан. Дахиад нь гөвнөгөндөө. Let's see Smile. They're mode chill right now. Their input in the draft, they don't need to really be talkative right now. Let the other boys do it. Then maybe once we get second last phase. Magnus болон Bounty Hunter ороод ирж байгаа юм байна. Liquid-ийн сонголт. За энэ хоёр эсрэг гоё сонголт. Got a nice little chuckle after the game, the same two picks here. I'm wondering what Liquid are going to tweak, because I feel like Track арилгаж болно. come in the first phase. Баараа байж болно. Or it's the second phase, like you say, you just ban the Bloodseeker. Ер нь нэг тийм аз жаргалтай харагдахгүй шүү Микэ. I think also just having one hero that can like Тэмцээн эхлээд 3 дараалал хожигдсон. Тэмцээн эхлэхийн өмнө бас links in is just quest-д ихэд skill. It means the Magnus has 2-0 2-0 гээд 4 дараалал хожигдсон. some kind of Ойр тэр нь хожил гэдгийг амсаагүй яваад байна. teams are going to have to against these really good Magnus plays. It's just going to become like a requirement. 100% think that's Завлацикер. looks like with the Bloodseeker getting picked up, they'll probably do that at the 16-17. This is now a bit of a block pick for them.
Эхний хоёр банд юу бандсан юм бол тоо. Плацикер хүч бандаг үлдээсэн юм уу нэр зориуд. Бандаг үлдээвэл одоо энэ чинь reserve time дууссан байх хэвээр. Тэгэхээр бандсан л байна л да. Reserve time дуусаагүй. За liquid-ийн талын ингээ бангууд нь харагдахгүй байгаа юм байна. Хийжигийн бангуудаас харагддаг. Dreamleague-ийн продакшны. I think they understand. Like that to me really highlights the fact that they understand that the best thing to give this Magnus a good game is to ban these instant heroes. Like Liquid ер нь логикдоод байна да. Something we see every day. Obviously, it's a mag counter, but I think what they've decided as a team is you ban out these heroes that can ruin the Magnus's game or give him a tougher time initiating, and suddenly you've just got this hero that can blink skewer and just win you the game by itself, regardless of the game state. You can be up and it creates a kill that. За одоо харагдаж эхэлж байна. Эмбер бандсан. Empowerтэй эмбер. Liquid торгуултайгаа мөг юм уу? Яаж байна? Эсвэл бандсан баатар нь харагдахгүй байгаа юм уу? Бангууд нь харагдахгүй нөө аль аль багийнх нь бангууд. Дандаа завсартай. За widespread бан ороод ирсэн. Weren't even going to, be heroes you consider because, if you're liquid, you're like, well, do we ban mids, carries? За spirit эхэлж юм байна. Тийшээ орох уу? The flexibility is definitely a big strength of this pick here. Тэрний бол big station эхэлсэн юм л байна. I think predicted they just want to pick this way. I actually haven't done the math properly to know. Эмбер сав Rubik-тэй Magnus авахаар нь Эмбер сав од Rubik авсан. Mid дээр хүрээд ирүүлээ. Carry дээр хүрээд ирүүл Эмбер сав offline болно. Magnus-ийг дээр нь бол 2 counter ороод irжээ. I mean, you do less damage to the Magnus now. You do 5% of his strength instead of the 10, but you take away 5% of his agility and his intelligence, which reduces his damage by a lot, and you want to be hitting hard. So add that on top of Fate Bolt, you actually take a lot of damage away from this Magnus in this line. It's also we also seen so much mid. Rubik-ийг хараад өрөв дээр ирэх нь тодорхой гэж линчаад орчоо. Was it Sumail and Quinn have played it mid today already? Ингэж болдгоо. Master band дүүн банд гэсэн барыг хагаа. Winter-ийг гаргаж байгаа юм байна. Magnus-ыг Mechanic Counter-ыг гаргасан. It does seem ambitious to first phase. Зөрүүлээд Monkey гаргасан. Against Mag, I think it's fine. I think you should win your lane against the Mag. Ээлжидээ баг Magnus-ыг нь carry болгоо Timber Save 3 дээр уулзсан нэлээд тухтай байж таарах байх. NTS бид Timber Save бас амар да. Нэг юм ч бас боссороо бүр боссороо барыг хожигддаг байсан. Тэглөө. NTS нэг Timber Save өгөхгүй байгаа л гэдэг. Тэгэл нэг хүүхдэд барыг хожигддаг. Timber Save харсан да. Мачор дээрээс мха. За Rubik ямартай ч алдчихдаг юм байж. Rubik-тэй нэмээд бол Winter Wyvern нөхгүй гэж байна тийм сприт. Ингээ болоо секрет гаргацсан. Medusa гаргасан. All right click. So why isn't Timberstorm more popular as a first phase counter? Against Magnus? Against just a universal. Just all universals. I mean, it's pretty good versus a lot of universals. Every time I've seen it being played against like a Pango or a Ranger, it's been pretty effective. За дөрөвдөр нь Rubik хүрээд ирнэ гэж байгаа болохоор дэлхийн зэдэр бол нэг бандаад шаардлагатай. To really give you a clear answer why people don't pick Timber more against universals, but it seems like a good answer. Yeah, Mag also double dips on the stats because of Empower. It's like 75% bonus damage, so if you're removing the stats, you're removing like 175% Зэн бан юу бандах вэ? damage that's being taken away, and Яг хөө эсвэл зүгээр хэрэг хаваатрыг гаргах уу, carry гаргах уу? so I think it's a little bit of
both aspects. It's a game Тэгээ plan одоо л thing. нэг It's not just хамгаалж the бандаад stats, ах. but it makes it maybe Баатар харагдахгүй л байна. Винтер баяр бандцсан. Магнусыг өөр. as a response, but Faceless a lot of the Void. heroes I think Бас айж struggles болно against are the болно. ones that Магнус. have BKB piercing AoE disables. Энчааг бол хамгаалж бандна гэж When he бол яахгүй шүү drops the RP, these heroes дээ. Морфин гаргаж байгаа. За баг carry магнусан тодорхой байх юм and the байна. Medusa bans. And then the morphling, what people are doing now is if you buy Ags on Morph, it's Ari 40% Magnus. of the stats Collapse are Magnus is universal амар heroes, шүү. and DPC тэмцээн биш ээ. for the duration of that Morph. Мантах хоёроо энэ Dreamleague-ийн тоглолт явж байгаа This is шүү. making me lean towards thinking it's a carry mag with these bans. Yeah, I mean, it might be if that's the direction you want to go. But just seeing Collapse not play it would be weird. Let's just point this out. They could just simply pick more universal heroes. Okay. On what side? On Team Spirit? On Team Spirit, yeah. They could just simply like put Mag in the offlane, just pick another universal. I love Void Spirit with Mag right now because Yeah. you have insanely high stats and you also offer what Mag wants, which is a hero that goes in first, creates a little bit of a response from the opponent, maybe makes their positioning a bit compromised. Storm манчаад CM. Ээлжидийн CM. Skill build too. You get 4-1. CM-тэй тоглолтууд нь ч болж үртээд байдаг шүү. And you hit just as hard as Mag at some point with Empower because you build the exact same items pretty much. Position dab дээр маш хүчтэй сонголт. And they have the option if they want. За дөрвийнх нь Баатар бас хүчтэй. Одоо мэд дээр Because normally when you see a Mag, that void ямар нэг Spirit ороод ирэхэд бол You like it more than a Pango? Сая Star Storm ороо үнэхээр бол үтэй. Мэдээ пакта нэг жил үлсэн байхгүй. Ястэ тавьж байгаад геймда пакигаа зүгээр. You see this, it's a flat amount of damage, of course. You'll get that cleave, but Pango doesn't right-click very much. He doesn't build into like these mantas and just start carrying the game. Whereas I've seen so many games where Void Spirit just gets empowered and CM's dead in one hit. And just one astral Literally step, one hit. and you're gone. Astral, Echo Saber. Yeah, you're done. Oh, but they go Pango. So Селарлын Pango энэ удаа Pango. He doesn't build the same stuff in terms of damage. Pango-гийн эсрэг авдаг Баатарч байна да. Timber нөөрөө мэд явсан ч болно. Incredibly irritating for a lot of heroes. And Amber Void айл нь байгаа. defer some of that, but then even if CM gets mana burn, she's pretty screwed. Yeah. And then it's just more team fight that you can slap onto an RP with Rolling Thunder as opposed to just raw. PSG. I mean, the Void Spirit will kill the CM fast. Яа ингэж CM-ийг оруулж ирдэг те. PSG-ийг бол CM орж ирээд Бодох юмгүй Faceless Void. Гой сонголт л доо. Магнус эсрэг гоё. Пангог BKB AoE ёо. Пангогийн эсрэг гэсэн гоё. Яаж байна. Явах гэж. Тэгээ Pango Magnus 2 карт нэсрэх гой сонголт байсан. За лейндээ болоо жоохон Sky Science дулаад эвгүүтж болно. За геймд бол тэгээд BKB авчихад бол асуудалгүй. You could just take the Lotus, build a wand, have some type of way to deal with that. But I think if you're playing Void, you're always Faceless playing Void for the same touch-аас. thing. You're playing for the late game. Яаторгийн жугийг бол ер нь бандаал байгаа юм байна. Like type of cute builds to Пап try дээр and ч гэсэн нэлээд нүдэд fight байгаа earlier баатар нь. generally doesn't work out. So I'm totally fine with a Midas or Mask Madness Maelstrom build if he wants to go that route. Yeah, I just want to see him hitting creeps for Yeah. as long as possible, and then just pick something on your last that's gonna like give you damage. As long as your Timber and supports have the damage which they do to kill and chrono, like you just bring him out off cooldown and then send him back to the jungle. За 3 ч орж иж болно. За Кроногийн гаднаас даймаж I'm kind of like looking now. ороод ирвэл эвгүүл гэж үзэж байгаа юм да Spirit. Энтэйсэн Tinker болон Queen of Pain-ыг бандсан. Queen of Pain лейндээ Pango гэлэрч нь. За геймдаас гаднаас даймаж зүйл гэж ütсэн бол тэ. Гэхдээ Ember Void Spirit дээр ороод ирэхийг үгүйсэхгүй. За position 3 ч ороод ирэхийг бас үгүйсэхгүй. Timber mid lane байж болоод байгаа. Going for the blade dance talents with lifesteal, with the Magnus, getting the. Yeah. Maybe it's in their head a little bit. It's like, oh, Yatoro, he's been playing a lot of this Juggernaut. Not particularly good versus Void in any capacity traditionally, but. From the team that brought you first pick anti-main comes Juggernaut. It'll be interesting to see here what Spirit wants to do. I think they. Do they need a better response to this Timber? I guess Timber should just go mid if it's LGD and you just counterpick whatever Yatoro decides to pick your or collapse, depending on what this mag is doing. I do think Timber should do really well versus Pango.
you don't really have any kill threat on him, and you're just gonna get spammed За last бангаар over and over. And this match is Темплар now ондж байгаа юм worse байна. for Pango than it was last patch because he is universal. Тиймрийн эсрэг давгуулаа энэ чинь хэрвээ Timber офлайн өрөөд ирвэл давгуулаа энэ чинь. За нэмээд Void-оос Chrono дотор хитэн зохилтын refraction-аар блокчн, shard авчуулаа silence төвхтэй. Void-оос бараг илүү фармдад илүү хурдан актив болж уулна. Жорж ирж байгаа. Яа. Тэвлэн Магнус болсон. Carry Magnusтэй Axe. За Axe-ийн комбо бол үхлийн комбо штэ. Татаал Sky short гүйцэж болно. Тэрэн дээр бол Rubik-ийн shard. Shard-тэй Rubik бол аварч бас болох юм байна. Particular matchups that fit his fancy, and he just knows them really well. So he'll abuse them. It's just the battle hunger damage over time is really annoying. Planet-ийн сайн тоглолтыг шаардсан дээ энэ тоглолт. You're just consistently harassing them, and then you also don't do any damage to Vanguard. За lane demo адил Axe Sky бол илүүрхэл явчих боломжтой. Once or twice with maybe the first chronosphere to like shut down collapse on the Axe, otherwise he'll just absolutely free farm the top lane. I don't think CM Rubik and Огын цас Timber-ийн гейм харагдаад байна. Тэ хэрчгээр л гейм. Magnus now either. Timber мид бол амар харагдчих. Яг 3 хорн нэг нь 2 нь юунасаад нэг нь Strange юм аа. I think once you get that Vanguard and Axe, the lane's done. And then яг зөхөөд шаарлага байхгүй скидээд авчихна. You could put Timber there and maybe pick something mid like a Queen of Liquid-тэй үзье. Энэ тоглолтыг сонгоцсон штэ Barca л доо. Энэ тоглолтыг сонгоод ямар ч үзэж байгаа да. Тэгээ нэг цувралын шууд 2 геймиг хоёуланг нь үзээд явчихъя гэдэг. Эхний тоглолтын бүт үзсэн, хоёр дахь тоглолтын үзээд. Ерөнхийдөө ингээд нэг чиг баримжаа гаргахшаа дараа чи өдрүүдэд хүртэл амар болчихно л доо. Бүтэн цуврал ихгүй нэг тоглолт үзээ явах харчин. Өөр чинь баг. Oh, snap. Орж ирсэн юм уу? I'm not sure what the big Pango counter are. За мидгейм дээр бол үнэхээр дэмэж бол хангалттай байх юм байна. Chrono-тай шууд гүрж ирээ байдаж болно. Snap-ийн хавлттай, Snap Fire-ийн хавлттай. Timber хэрвээ тэр доороо Magnus эсрэг даамарч болох юм бол ямар ч ялгаагүй мид Timber-с ялгаагүй нэг багт гараад ирэх хэрэгтэй даа. Нөгөө талаас хараа чтэй юм гэх юм бол Axe Sky 2 байгаа тий. Коолор нэг батар хасахныг Асахныг бол шууд хийгээл тайныг хэлж боломжтой 2 батар байгаа юм да. Тэгээд Magnus байгаа. I think from mid, like the strength is being able to get like a really fast octarine and just be super annoying and farm. Whereas off lane, it's like, okay, you're playing into heroes that can potentially kill you, a lot of magic damage, a lot of pure damage. Yeah, like if he doesn't have a good game, I struggle to see how they're gonna make this work early. The Snap can die. Like she I think hates being a gone. lot hinges on the Snap for sure. So much. Yeah, like this, the Snap doesn't have a good game. It could get ugly pretty quickly. I think he's just gonna get blink harpooned by a mag. Хүүхдийн чимээ ороод ирээдэж магадгүй гэж бодоод Микке баг зэрэг суулцлаа. Say sorry. Тэр сонсогч байгаа. Яарад ингэж байгаа. Тэгээд ингэн. Sorry. Sorry. Сонсож байгаа. Let him do his job, guys. This is my host. What a co-host and what a band as well as we pass it on to the Bueno. За last pick Snap Fire уу. Нэг таалагдахгүй байна да. Тэр ч одоо жижиг rotation хийхдээ яах юм. Би чекснийхтэй Timber 7 аваа явчихна. And whether he wins or loses, it's entertaining. I have to say, and I'm happy to see it because Axe is one of the most entertaining heroes in the game. I don't care what anybody says. Last pick Snap Fire-тэй. За уг нь бол надад Spirit-д нээсэн бол илүү санагчлаа. Spirit, Ember Spirit. Silver Timber мэдлэн болгоод нэг эвгүй авлаа. Харин Timber мид болох ч гоё юм байна да гэж хэлж Snap орж ирээд.
Гүй л гэж. Planet Skewer байгаа. Skewer back. Not quite. Oh, it actually was in tower range. Just one right click there. За нэмээд мира орж ирсэн л One way or the other, they're going to try to give the first blood to your tower lane. All right, It is successful. This is extra bad because he's skilled telekinesis. So now he's going to show up to lane without Fade Bolt. Yikes. And that is actually it's quite a problem for Timber offlane to play with a Rubik that doesn't Telekinesis have аваад that because ирсэн their lane now Rubik. effectively Одоо cannot сайн нэг үг ensure range онцсон. CS. That's For really the interesting. Байж first болох л Timber сонь doesn't deal with that хэлэндээ. very well. If you okay, let's say we go back in time, okay, and you're like, you will 100% live if you skill kinetic field. Do you even do it then? Because then you live, sure, but then you come to lane with just kinetic field. I genuinely don't think there was a good reason to skill telekinesis, even if he lives. Like he's gonna have to use 2 or 3 of his tangos, and he's gonna show up without Fade Bolt. So I feel like it's a bit of a bait, and sometimes like you also got to look at the risk reward, right? Hero энд хаагтайгаа нэгний давгүй барам. Аксыга давраачих юм бол нэлийн хэцүү тоглосон доо. Акс даварсан аксаа Sky-тэйгээ явуулаад хүн алхнууд амархан дараа. Тэгээ энэ хоёр ихтэй одоо Axe нод даварч таарна сте. Ой тийм эсрэг. Axe Sky. Axe Sky талдаад илүүлээ гэж. Танд ингэж яриа тасардаг ч юм бүр амар их болчихлоо. Гэт. Яг төгсгөл нь тэгэж сонсогдоод. Axe харин тийм ээ энэ хоёрын эсрэг одоо даварж л таарна да. I've seen him a good bit, particularly in За одоо яаж байна? I think especially very Ингээд төгсгөл нь нэг тийм амар хуцаагаад байгаа байхгүй гэж өгнүүдийн чинь ингээд шууд ингээд так гэд ингээд шууд алуулчихдаг байхгүй. Ингээд нэг үг хэлээд нэг 2 дахь 3 дахь хэлж яхад ингээд так гэдэг нэг 2 3 сонсогдоод юм уу. За одоо яаж байна? За одоо гайгааха. Яриад ахад ажиглагдвал хэлье. За широ ямарсан дээр Мэраг онаагаад. Мэраа харин Унжахта CM-ийг онгаацсан. Нэгээ явуулаад унтсан юм байна та. The shield crash to get CS, and the moment you do that, you get in range of snap. So you're effectively setting yourself up. You can't only CS with Swashbuckle in mid. It's just not enough. You're going to get out front then, and snap will punish you at every time. Snap эсрэг хэцүү л энэ л дээ Милиотер ялангуяа. It's going to be a hard time for Laurel, and that's definitely one major хүчтэй л юм. Гэтэ хоёр скил нь хоёулаа өндөр дамжтай. Pure laning perspective, I think their mid and bottom lanes are just inherently favored. Тондаггүй лэн чарж чинь дээр бол Axe. Top lane going to go Spirit's way with this Axe. Вай Трисроид илүүхэд. Энэ дээр prediction бол аль нэ? Энэ дээр арай хэлэхэд хэцүү байна. Би Liquid-ийг хожижээсэй л гэж бодож суугаад байна гэж. Ямар Liquid. Liquid гэдэг юм аа. Дахиад унтсан. Ойл гэдэг. Яаж унаад байгаа юм бэ Мэраг? Энэ гол нь юу юм шүү? Spirit трөөдөд ам шүү. Мэраа айгуусан 2 онч чинь. Вой CM эсрэг одоо. Sky. I was just waiting for that segue again. Good юм. Ардаад байгаа юм шүү. How big of a difference Liquid has this алж change илээ. to the counter Helix made now that we've seen it for a couple months now, or however long it's been? Gaming 9 пандасыг 2-0 чилж юм. Гэтэ авчих гэж The hold your horses, Cinder. Might have some action here. Яг хөө сүүлийнхэн тоглолт Монголд хамгаалахгүй дөө. You can keep talking about it. Хамгаалж суулдаг штэ. Action without Axe. Well, kind So we're still talking about Axe is what I'm saying. All right, nice Stop is there. Looking Shockwave-д ойртолцсон Planet дээр might not even need it. Telekinesis-ийг хайлт холдуулсан маа Planet унжиж байгаа юм байна. Timber мөн адил нэлээд өндөр даймаж авсан байгаа. Frostbite. Still very low under that tower at the moment. Honestly, still not too bad for PSGLG. Yeah, you do lose your support, but Timber still gets to get the last hit on the center. Нааг унтчул хаачаар заяа. Now in the tower, Бинэт. Бүрхэл сонсогдол. Like this support kill is largely. Аш ямар зам унтлаа шүү гэж ямар сонсогдоод байна. Ер нь зүгээр. I think all in all, PSGLG shouldn't be too worried about. Тэр хүүхэд үйлээд гэж юу ирээдсэн бэ? Хаан хүүхэд үйлээдсэн. As we know about Зэн he's тэгээд laning against Axe, who is Axe, and that. яг хаяа. That's a good. Oh yeah, that's Go. good. Maposhka.
Finally fixed up that pesky timber saw. Has the 2 in reactive Аа тэр бол өнө тайлбарлаа яах вэ? Зачтайгаа зачтай. So he didn't have Vanguard yet. За. I thought you were going to transition into another conversation about Axe. I was. I thought that was За all you wanted тиймэрийн to бас hear нэг about. амсч When I байгаа say маань other stuff, you don't Enchantress. care, so I'm Энэ not тиймэр trying to хараад say шууд that Enchantress it's good for дарсан. you. I appreciate that. You're very So, welcome. what did you have Инх to say гэж about тань Axe? чаавчтай. He's Axe. Okay. Yeah. That's very, I mean, it's an it's- Axe game? It's his Маа спритийн трөөд штэ. Дараагийн One of сет the easiest voice lines they've ever had to record. GG9 Pandas уу болно. GG9 Pandas. Actually, Нас гоё тоглолт гарах болоо. And Axe is not maybe Axe. Marcy was the easiest. It's just whistling, I right? think it's pretty difficult, actually. Don't you think so? To do It all depends. these Is that a different whistles? person or are they synthesized? Башкагийн rotation нотын төсөөр 3 баатар араас нь тойроод ороод ирсэн. Cookie, but not going to hit Laurel, who's now just Нотын to төсөө get this last 3 swash for the баатараас. kill potentially. It's За up in бот 2 дараа seconds. цаашаа гүгээд байгаа. Soshback Loses орно. vision, but he finds the Kill kill. амжилттай This даар. gets there is why you smile came out to help. This is probably going to be a collateral as За well. дахиад now. CN дэрслөө. Даар Gonna slow him to a shield crawl. crash игээд дахиад Soshback тэгээд kill Why you амжилттай smile байна. gets one last frostbite, but the swashbuckle Double again. kill. So Laurel with the double Танаа kill. интернет чинь жоохон муудаад байгаа мó. He's getting Яаж gone on now. Яаж вэ? Poshka and his pesky creep. And there's the impetus Зүгээр for the энэ finish off. So a 3 for nothing. Discord-оор шеэрлсэн үртэл жоохон гацаад штэ. That's basically the perfect play. Тийм that's үү, very би яг good нь at that Discord point. руу They зүгээр л connect энэ да. both supports from these angles, they find 3 kills and get maximum value out of their edge. And Миний keep in интернет mind, асуудалтай the байна. Magnus, sure, this Timbersaw matchup isn't the greatest, but he can still, until Timber is 6, you can kind of stay afloat in this lane. So your supports get to lead. Йоо. Нотын төсөө үнэн юм уу? Actually do a lot of damage. Oh, Яа, хэд бараг нэг онцсон бол. Тэгээ smoke дараагүй дараа алхах нь штэ. Yeah. Гэхдээ ийм аргуу юм хийх хэрэггүй нөө. Of course, like the panel said, Батлагаатай that хүмүүс Yeah. дээр очиод chrono. I mean, even Гэтэ сая 1-2 нь байхгүй болохоор баталгаатай л гэж үзлээ л дээ. 1-2 хийцэн. Үлтийг аваагаагаа that's going to be a kill. харин смок тарж байгаа тэр амьдруулчлаа. Not something to worry about for the next man. Уг нь 6-гаар нэг онцгол юм бол удаашруулна штэ. Тэгээд оноход уг нь илүү амархан л болоод. Top lane will just pull the wave into the big camp every time, spin it up. And he is Далоогийн easily вист the маань top планет CS in the ямар game. тач авсан. 27 minutes in. This is what can happen in the Башка бол perfect болон руу Axe гүйж games, чад and it's тэгэж just- чам байна. Yeah, there's not really much PSGLGD can do about it aside from rotating their Snapfire at this point in time. Timber isn't going to be able to kill him without level 6. So New. Toro will skewer it. That was not the best skewer. It didn't actually make it to the Magnus high is ground, уг нь but бол he was боосрох still on хүчтэй level Timber. 5, so no chop Тэлийн дээр нэг унтсан планет өргөөд наашаа нэг ортосон байгаа. Шууд TP аваад. We'll be fine. За TP зогсоо Агаар биг хаахгүй фитнес хийх юм бол өөр TP зөсөх скил байхгүй болохоор шууд. Is level 6 Азны юм гэлгээр явчихлаа. teleporter. Although actually cancels it. Широо дээлээ нэг хаягаар Just take one шийдсэн. kill in the meantime, so stop the killing spree of the Ench. So that will be a little bit of influx for the snap, but again, not the biggest of kills. PSGLGD's lineup, obviously, as we've talked about, pretty contingent on using Метаа Chronosphere and on шийдэлцэн. combining their За kills in ядаж teamfight scenarios, whereas тэрийг нь топыг нь болоо гэсэд such a great start дээн with their луга. lanes that they can be content to just farm a lot. Axe can cut waves, Magnus can farm stacks with Тэг empower. Magnus бол энэ стакуудыг зоох юмгүй авчих байхаа. За Акс ч баг аваад илүү даам барчиж босгол юм байна. 8 левелтэй. Stacks кампын тоогоо. Look at that. Spirit хамаагүй лөө. 7-1. Мерагийн 4 камп Well, they are a стаксан. very stack heavy Эсрэг team. талаас ээлжид ердөө Рубик ганцхан камп стаксан байна. Лаар Soshback рол нэж байгаа. Laurel will pop his ult. Зөрөөд Snapfire Morton Case буудаад ихсэн Мераг үсэсэн байгаа. Наасын төсөө Широ Нэг Chrono байх нь байгаа юм байна. Laurel as well, but he Чага will be Chrono away. чаг There's the үзэж first шийдсэн. chrono of the game. Not much damage to follow, but it will be enough nonetheless. So just supports across the board. Jax харагдаж байна. Харагдаж байна. Pretty good for Spirit. За, Mid stack game ингээд дайжгүй өрнчих юм бол ээлжид талдаа оччихноо. Love to find some juicy core kill. This Late game Chronos дээр snap бол basis combination, void. but don't get it. They only get the Ench. Magnus is freely farming for a bit. Axe is going to have a Гэхдээ бас 9-minute юу blink хэрэгтэй л юм Vanguard те. by the looks Void-о of нэг it. амьдруулах юм хэрэгтэй л. So Axin Rubik байгаа шүү definitely дээ. this Skywrath Axe combination is going to be Тэг tricky for Magnus-ыг бол би Void-оос илүү хамаагүй л фармч байгаа гэж бодоод байна. Мэдэнс яваад танк Nothing you тугаарч. can do about it. Your teammates don't have any saves. Тий одоо гэхдээ бас And it's also Void бол kind of hard бадарсан to байхгүй itemize шүү дээ. against, Дэжгүй. since Axe has the pure damage and you've got the massive magical burst from the sky. So
be a challenge here. Collapse gonna bring it to him. Yep, time Широ Void уган мэдээс авчиж байгаа тий. Донэт техник удоонж байгаа байна. Void-ийн мэдээс гарсан. Nothing to say. He does do a good amount of За damage, би but та now that he's expended a secure lot of back energy хийх юм to байна. get our Нэмээд хүн HP бууж becoming байгаа. via Axe нь бууж ирж collapse. байгаа. And nothing to Даагертай say, Axe хоо caught in бууж no ирээд. man's land, will fall, collapses TP. Бууж ирэхээс өмнө Economically long. Тэ армор авчиж Getting шүү. anything out of that. Unfortunately, he didn't need any help. Yatoro does it all by himself. Торонто Токио гараад удаж шүү Spirit-ээс гараад. Real estate Торонто here, Токио clearly. одоо Торонто Токио ч одоо бит бүүм тоглож байгаа. Oh, he's stealing some PlayStation damage. 5 дээр Well, Chakram is there, Axe. doesn't deal quite a bit of damage. As you can see, reinforcements from Team Spirit are here, so Collapse will walk away safely. He does show off that blink dagger. Одоогоор л хангалттай дамиж Surprise гарахгүй any байна. further. He's gonna go for the blade mail. Тэгээ Axe нь баг Sky-га дагуулад явахар болцсон уу? За шууд Sky Martin зэрэг Lucas орой юм да. Мартин төсөө. The belches. Гэхдээ харин уг нь оноод байгаа сте. Very nice accuracy there. From nothing to say. Шууд We'll get this зүгээр forward. дүүрэн цутахтан 6 чихлээл л унгачиж байгаа юм уу те. Used there, so they will have an overlap Өөр in янз бүрийн another скил minute. хэрэглэхгүйгээр. They can use spells together as they wish, Нотын and төсөөс нэг иймэрхүү чадварууд бол гарнаа. power spike right now to get something done. He's got 2 interactive armor and Тэн 4 дээр өстө лаар болцсонгүй жаануудаа Axe билинг дагагтай модон нуугдаад байгаа тийм бэр дээр татал. Jumps in, gets the Berserker's call off, which brings him Ой, back to the tier 1 яаж tower. юм бол хангалттай үрсэн. Хамгийн том ботор ингээд өгчлээ дээ. Timber saw to get chopped to the ground. That's why you smile now. Nice tower tonight coming from PSGLZ. яаж but байгаа it бол might гэсэн cost them the Crystal Maiden at the very least. They're trying to slow things down. Юу So яаж байгаа юм second бол kill for Team Spirit. Сая тиймрийг хүн ор гарах гээд амар хичээл зүтгэл гаргаж яхад эргэж харж мараад. Axe Axe татуулсан байна шүү дээ. Татцсан юм уу? Анзаарсан гэж тэр. Axe with Arcane Blink. No. It's hilarious. That does sound hilarious. It's less than a 5-second blink. Билэдмэл бараг Инголыг гарчихал юм байна. It might need another buff to Arcane Blink. I'm not Стакуудыг sure. Магнус аваад эхэлсэн. Магнусын network дэш хийгээд. I like the sound of that though. It's really fun. Ингээл нэг жоохон л байхад гараад ирэндээ. Axe the overwhelming blink. Axe-ийнхаа дээрч гараад ирэх бахаар. That great. Like the slope 12 does not рүүн дээр matter. Yeah. шийдвэр 'cause гарсан you're blinking into эдээс taunt anyway, so Denial-аад гарах оролдоо. I like the sound of that. That's pretty Тим cool. нэрээ тавгаасан атус нүүрд ирсэн Cookie-ийн ста. Does hit. Damage reduction 2 доод авчиж байгаа юм байна shield crash гэдэг. Will swash away safely as well, but like you said, 4000-ны торт илүү Team Spirit. that's a pretty big kill. And it's not going to get any easier the next 10 Tapman minutes. болоод That's the thing. татсан. He can't itemize against it. So if Sky and Axe find him together, you're toast. There's Баларчлаа no шүү. solution. I guess Чиний that's Stephen only half. I guess you could ээлжид cookie явчихсан юм him, уу? but it's nothing to say. Би Timber өнийг doesn't мэп play авах this хэрэгтэй. aggressive wave farming in Тут the гайгүй jungle. I нөгөө don't think so. гайг. He has to push waves to make space for him. So that's not really a concern that Spirit really Come needs back to a have bit. with their spell. Ер нь л арай дуусчих бол байна. So, yep, those two together. Бүр яг аимшигтай алуулсан хүн бол байхгүй шүү дээ. Нөгөөлөөс нь ч гэсэн аимшигтай алдсан хүн байхгүй. Axe бол яг угаарж ирээг байгаа. Билет мэлээ аваад тэгэл Sky-тайгаа хэлцэл гүхэл өгөхтэй. За дээр Атос шууд Martin Lucas Мэрэг Snap-ыг сайленс гэж төхөөд өөрөө хоол очиж байгаа бай. Double kill. Нотын төсөө double kill. Дортын зэрэг буцаад ойрцсон 3000 Дортын илүү гэж зааж байна. Yeah, it looked like Miro was trying to reach in for a silence onto the snap, but ultimately just killed himself trying to go for the save there. So they get a bonus kill. And close the gap by Yung timing гэж ярих юм бол Spirit-ийн timing нэрээ ойрхон байгаа гэдэг нөө яагаад юм. And Snapfire getting both last hits will Юуны timing а? propel nothing to say Тэр нь одоо Battered нь одоо шууд байлтна гэж үзэх юм бол Spirit-ээс Axe нь билэдмэл авч ясан Pango Aghanim аваад тэр үед нь Void бэлэн биш байх юм бол ер нь хүчтэй л харагдчих. Let's not forget Snapfire as a late game potential powerhouse with the heroes. Тэгээ Void-ийн network гэдэг гоё шүү. People used to play this hero as a core late. Нэг медас авсан. Медасыгаа дараа Extra Mount тэгээ BKB авч иж ер нь бэлэн болж байгаа гэж үзнэ өстэй тий. Тэгээ BKB Maelstrom ер нь нэг татуулаад бас Rubik-ийн шаард их чухал байна л да. Яг багаараа нийлээд Axe нь гиндүүлээд эхэлдэг гэхэд Rubik заагаад татуулсан үнэ аварчдаг байхад.
they can actually fight back, and I mean you have a faceless Ер void нь who's a нэг bit of a slow татлан ramper дээр upper. бөрсөлчихгүй л бол Midas as well. ээжүүдийн дан штэ. Кроноёг дан чад. За Рубик дээр нэхэлсэн цаастаа. The Mystic Flare and choppity chop, nothing to say with the Collapse. second dunk of the game. Кил амжилттай. Difference in nature between this game and the last one is that I don't Collapse feel like it's the same. All right, we're just gonna run at you and win kind of lineup. Дахиад юм байгаад авчиж байгаа бай. Дахин цаад. This time they have Axe who can get Double jump kill. calls and obviously set up Calling nice blade. fights. Double You don't cool have in just, blade. like, straight up frontliner that will just be an invincible killing machine. So Well, you don't have an aura builder. you also don't have the auras. Бэлэгмэл хүрээдэрсэн. Дахиад энти стейж явах боломжтой. Really weird on the hero, but you could do that if you had to. Yeah, and the other thing is Pipe good enough this game? It's not particularly good against Void or Timber. It's good against the other three though, so maybe still worth it if they could somehow incorporate it. But yeah, I don't think anyone really wants to buy it. So that further in connection with what we just talked about in combination makes it a lot harder for you to just ball up and end the game. So Yeah. Collapse takes out a couple stacks here, nice steal, yeah. adding a little bit of insult to injury. Нэг авч байгаа. Энд центраас нь даргон л изолцсан. Saw last game. Ятаргууд harpoon skewer back. Ягол даймаж ихтэй хүнийг нь оруулж ирээд унгац учраас. Faceless void chrono гэсэн ч гэсэн ялхааргүй. I mean, nice job болж butchering байгаа. it. Тимбрийг бол pronounce it differently. Бүтэнгийн захлаа CM6 дах юм бол хууган дэмэж гарна. That's a vulgar term actually. Тийм тэр чинь гэдэг хэцүүлдэ юм удаан гүдэг баатар. He didn't say that one as the tier. Тийм нэг хэлж урдаа орж Yep, in the butt. So the tier 2 tower forted now. орж иж тиймэрхүү гоё юм байна. Oh, what I was going to say before that action brought us out of whatever the conversation we were having. Last game around this time is when they really prioritized that. Well, I guess they were on dire Snap last, the bottom side of the map, so they can get control of that tormentor close to that 20-minute mark. We'll see. Доор тиймэр дээр бэлж чад үзэж болно. Oh, they well. Сайднс орсон. За кукийг замд нь харпун жанааша килэнтэй хоёр атар дээр chrono. За янзын л chrono байна. Дарлыг үзээд авсан. Ятро бас эвгүүрсэн байгаа. RP. 3 ботор дээр гол. 3 ботор дээр RP. За широк үзэж чаддаггүй. Өөрөө унсан байгаа. Collapse дээр damage. Нэг үсрээ таашаа широо. Аймаа нөхсөн. Collapse-ийг тэгэж бидэнтэй татах боломжтой. NTS-ийг датаа тэндээ гэлэг үзэж байгаа юм байна. Зөрөө таянд ойлш нэгээд Mirror дайрсан широо. Planet эхнээсээ унсан баатрууд амьдаад гараад ирж байгаа юм байна. Болтой. За энэ дээр бол унгаачих манай Collapse ч. Яа широо дээр ямар өндөр damage орж ирээд байна. Бошкагийн Rainbow. Бараг л алах төглөө шираа Баш байна уу? Баштах гэж үзсэн. Wow. Баш байсангүй. Ой Rubik To level 1 hunger. Axe-ийн 2 орсоор унгаачих юм уу? Тийм байна. Okay, there was a lot of things to unpack in that fight. Just a lot of small individual plays. Axe-ийн 2 орсоор унгааж яваад dive back юм уу те? Call from Collapse, but he missed the first dunk, so he didn't have it on the follow-up kill that they wanted on snap later, and they obviously don't. Тэгээ хатуустай snap гоё л доо. Хатуустай snap гоё шүү. Result in PSGLD being able to buy back that Rubik and find a pretty decent Сүүлдээ trade. snap ч бас согтug болчихно. Дэрийг Glefnir болгосон ч болно шүү дээ. I also don't think they fully utilized Нэг 20 хүрсэн багт л here. So this call is obviously outstanding. 8 удаа цохот. Энэ 3 баатар татаад 3 баатар арпицсан. Maybe, you know, the snap fire dies, you hit your culling blade. Yeah, it took them out of the Mystic Flare as well. Yes. Which is unfortunate. So all in all, with slightly crisper execution there, I think Team Spirit actually clean house. За гэхдээ сая бол ээлжид тойжоотой хажаатай. Гoro дээр унгааж чадсан. And Shiro did 3 гор 3 унгаасан. and he's the guy you want to get big in this game. Тэгээд нэмээд void аалтаагүй гэхээр хангалттай хажаатай. Тимд дуулгацсан биз дээ. Энэ чань 2 цохот Rubik нь бүр бараг 100 HP дуулгацсан юм байна. Тэгээ байлаа ангарын damage ороод. Very standard defusal into the old Aghanim scepter with Ямарсан Chrono эсрэг ятро эхлээд эйцтэй олчих гэж үзэж байгаа юм байна. Широгийн Axe эсрэг тоглож байгаа учраас Sanjasha дарцсан байсан. as Roche will be taken out. За илүү хурдан. Team Spirit will be free to get this one. Сэрх тал руугаа. How many Roche steals have you seen? Status resistant юм Steals байна. or Roche kill steals in this patch? I feel like it almost never happens. Definitely way less than It's the like previous. dramatically less. Yeah. It makes me sad. For sure. Feels like they're basically all uncontested. Ой Shopee битгүүмс нэг гейм ах уу? Lead now for Spirit as you can see the Тавна Miracle штэ. Toro's Magnus. Okay.
За шууд соло кронот ч юм. Ганц аюул байгаа. Трийг өөрөө кроноцоо. За цаашаа мөн Бошког барьж аваад хасах хоёр ээлжтэй. Байлах гээд байна. 3-5 тавчсан яатроо. Ээжтэй учраас айхгүй гэж байна. Кроног багийн эсрэг бол хамаагүй л гэж байна да. Void-ийн network нэр ямар гоё болчихлоо тий. Тэгээ ер нь гоё яваадсан. Санжааш авсан Аксийнхаа эсрэг тоглож байгаа болохоор. DKB-гээ санжааш гэлээд үтсэн. Тэгээд тэгсэн ч гэсэн бараг дарыг хайтмаар VKB авч л таарах бах та. Моки авч байгаа. Яг Моки Мангас хоёрын хооронд бол Моки гэдэг юм аа. Тэсвэд Мангас хоёрын яг хоёр кариг матч-ап дээр бол Void нь итүү баха. Мангас бол тийм чих армортой байтар биш. Тэгээд номхон зогсоно гэж аяад байгаа шүү дээ. Ой. Яа тийм биг амсах гэж үзэж байна. Ер нь damage бол мэдээ өндөр орсон. Тийм бэр агним авч явах юм да. Агнимыг энчентерс хоёрд бол байхгүй болох чинь. За яг өөр юм энчантисны дараа ороод ирж болно л доо. Гэтэ юу ч гэсэн нэг контролцсон айтем авч байгаа юм байна. Оо чи шууд гэлтнэр авчиж байгаа юм байна шүү дээ натандас. Тийм байна. Сүүлрүүгээ мөдрөг хийсэн. Шууд гэлтнэр авцсан. Энд чинь гэтээ 20-ын талент байдаг шүү дээ. Лил Shredder нь атак damage нэ шиг нэг. Тэгээ 20-ын 15-ын бас хэрэгтэй. Нөгөө 6 цохилт 8 болдог. За тэгээ 20 тавирч юм бол бүр салж бариад бүр 4 таарыг зэрэг зөгтөг болоо жинхэнэ 90 шиг зөгтөг болдог доо. I don't know if this is intended, but and I don't know if it's been fixed. I don't think it. Тэгээ уг нь бол тимбрийн бол яг л цавчгаал гэм байгаа даа. Тимбэр шүү дээ. Одоогор бол тоглолтонд харагдахгүй шахаад байгаа даа да. You just put your camera over, you can see like the red particles. I don't know if that's been fixed, but especially from like a pro perspective, I feel like that's kind of a big deal. Дэжэл папаар дөөр атас кортой снап бийцтэй гэнэ. Снап угаасаа л кор явахаар атас авч таарж байгаа. But now they've been a little bit of space. Looks like PSG LGD might be able to just take their own. Yep. Yeah, tournament аваа гэж байна. We'll see who ends up. Rubik шат. Ой, Rubik алда. Ирчих гээд юм да. See би shard штарта. Not really that useful this game, this shard. If YuSmile was having a better game and he was closing in on say a BKB or something like that. Тэгтээ бас CM нэг shard just you clearly don't want to damage үзүүлээ. Октос хэрэггүй бол биш ээ. But realistically speaking, it's unlikely that she will get in a position to use a meaningful freezing field with that shard. So not really. Гортнагны дорт илүү. За Void одоо тэгэл амиал нэмэх хэрэгтэй бах та. Аксим Blade Meltээс тоглож байгаа Satanic авч болно. Дор Chronotson. За хоёр батрын хоёулын Chronotson, хоёулын гүйцэж байгаа байна. CM-ийн шаад ашиг өгсөн. Өгсөн гэхгүй энэ чадаар. За болохгүй байсан чи. За дорчод байсан юм байна. I would say at this rate the timber зам нөгөө агним авсан да. Чан тэгээд байхгүй болох боломжтой. Дортын зөрүүгүй шахав. Энэ Spirit тэгээд ингээд хүмүүсээ алдчихад үзийгээ яваад байгаа юм тийм 3 хоног. Хүн хаагаад. You have blink call which puts axe at risk. Короныхон дараа AIDS дуусгаж байгаа болохоор тэгж байгаа юм болов. You don't have this like one зүгээр бид нэр угаасаа нэг л хожтой маа юм болов. So PSG LGD, if they're grouped up, they have plenty of opportunity to counterplay. Plus, it is a position 1 Magnus, and the repositioning aspect of that is obviously still a big deal. But if it's a collapse Magnus, which is the 3, you're going to see that far more often. That becomes more critical. Yeah. Whereas now it's like that's. I wouldn't say it's an afterthought. It's still important, but it's not. I wouldn't say it's the main part because he's doing a completely shit ton amount of damage. The void is very quickly approaching an amount of health that requires Magnus to kill. Сатанктэй дэмэж гарах чинь. Коронавир бас хүмүүсийгээ сэвлэх нь сони юм байна. Void бол янзын networkтэй байгаа.
next guy, don't This was cut it Husni anymore. water Mag song has to called get involved Coronado, in this. that's With the what counter Yanzi plays and come in, them. that's where you're way more limited in what kind of moves you can make. So Дэмжихийг нүн барьж байгаа. gets called there. It's gonna be a God nice off one. дахиад нэг Choppity chop. Don't give him up. cutting blade. Gets an armor. Armor нэмсэн. And let's see. So level 20, he gets the choice on talent. I'm curious if he takes the armor or the calling blade damage. Доктор on that. шингээ. I feel like this is maybe a game where you take the damage, not the stats. Team armor, even if he has like 10. It's like it's really nice to get 10 armor, but Yeah, with 5 stacks, I there's don't think that's so enough. much magic damage on the other team that the armor За doesn't really хүний matter дэдээ as much. спритээ It's a хам. lot more about Хөөгд getting яваад kills орсон on that CM game. таарсан байгаа ятар дээр Taro, he's gonna be found. Frostbite ихт Well, сатаник дараад Gets спилцсэн. telekinesed, but Harpoon-д they дискүүр harpoon байг. the CM, so CM-ийг нас унгаасан. that's one kill with this combo. And yeah, it's completely absurd how much damage Mag За has been doing сатаник this авч байгаа юм patch. байна широо. Being universal and then having Үнд empower on top HP-гээл of that. нэмэх хэрэгтэй. Шууд л унж болохгүй Yeah, he юусаа. currently hits for Void бол 400 something? 420. Is it? Яаж игээл burst-лж болохгүй. HP-гээ нэмээд Escad явж болох байсан. Oh, now he empowered, so now he hits for a bit more than that. Yeah, that's Ан гаваад very бас balanced. диспелт юм болов. BKB авсан байсан уу? He tread switch. BKB аваагүй. BKB аваагүй Сатанкара Sky-ын сайднасаа диспелт юм. Тий. Зүгээр л доо. Гэхдээ бас одоо нэг Pango гэж нэг манагийн шатаадаг аюул байгаа. Тэрнээс зэрэг Escad-ийн HP нэмээд mana protection нэмээд Flashback тулсан чсэн манатай байна гэж үзэж болоход байсан. Still some way to go there. We'll get the Manta first before Ямар ч opting тач for HP Storage, нэмэх. which has multiple purpose in this Burst game. л ихэд Obviously, өндөр. Нэг нас ингээл 500-аар согчж байгаа даа дэмэж нь. you're gonna be able to break the Faceless Void level 25 taunt, which could come into play. Breaking backtrack is very nice. 500, breaking 500. Time lock, also pretty useful. And of course, getting the jump. Тиймрээ урдаа тавьж гад. How does the might have to hold Бэлж this чад up үзэх гээд as, байна. Бэйтийн амсчуу яа. Smash into the fog cone. Axing call. In, but they don't even hit the Mystic Flare. He runs right out of it. Collapse leading the way. A little bit of miscommunication there from Team Spirit. За яг яваад ороход хэцүү байна. Урд нь тимбэр нь барьдаг баатар биш. Still available, but Нэмээд уайдаас өөр шүү. Өөр. Яваад оршдог баатар байхгүй, харагдахгүй баатар болов шүү. Уайд бол харанхуй үсэж ороод кроноч нэгж байхгүй. Vision-гүй кроно гэж бол байхгүй. Тэгэхээр барыг энтээс урдаа орчихоор кроногийн гаднаас damage бас хэцүү болчих гээд байдаг. To deal the damage, so it's a bit of a balancing act. I would love him frontline if they had Rubik's Shard, but since they don't, they can't really save him reliably. Yeah, it looks like Team Spirit avoid this. Угаасаа өгөө шийдэж байлах юм байна. LGD. Playing around their ward very well. Ршаа max time-гаар гарч байгаа. 2 минутын дараа гарна. The Timbersaw Axe, I assume the armor that you gain is not breakable. Хит дээр нөлөөс орсон дэг нь юу вэ? Алдлаад байгаа юм уу? I actually don't even want to answer your question now. Now that you said that, I feel like you don't deserve it. Sorry about that. Remind me of a friend of mine that says conveniable. Conveniable? Yeah, instead of convenient. Oh, I see. Brokenable. Yeah, the stacks that you already have don't break. Which means that if Timbersaw... No, that's not what I'm saying. Oh, so what... Because when you activate reactive armor with Axe, you get max stacks. Yeah, I assume that is still given despite the break, right? Oh, you mean if you're broken before you use the Axe? before you use it. That's actually a good question. I think you're unable to acquire stacks, right? За ролгүй смоксон ятро урдаа 2 манта. So... Смокын задраа таана. Смокын задраа. Arcane Aura is leveled up. Watch out for За that one. гэлнэрийг сатанкаар диспелтэй дисквэртэйгээр явж байгаа юм байна. Амар орж болохоор л байна даа. High ground next to the portal. That's why I love when you cash in and nothing gets by you. Чирог хараад байгаа үг. Arcane Aura. Very important detail there. Ancient Steel. Код байсангүй дээ. I mean, they came out with a cosmetic that makes Arcane Aura look epic, so you have to give props to Valve for that one. За нэмээд Escad явах нэ. Тэр mana pool бас хэрэгтэй ширөө. Мортингс буудаад ихсэн. Мипошка дээр. Мипошка. Хөө Тимбриг сайдсан. За ширөө дунд норч ир 2 баатар дээр Янзын Кроно Axe кодж амжилтгүй Кроно дуулсан. За мөн аль Ятро Кроноос харлаг унсан 3 кор. 4 баатар унсан. Ийм хөө Кроно орж ирээд багтал. Янзын та. SGLG now looking for. Well, Roche isn't quite up yet.
Another 20 seconds. Yeah, they'll get it if they stick around. That was so clean. And I like this go on Miposhka because he's a big part of Spirit's damage. It's actually not a bad kill to use your snap ult for. And at some point, as they're running him down, Spirit do want to go for the counterplay, but the chrono from Shiro is just absolutely perfectly placed and timed. Didn't get the call off. Even if he did, I don't know if it would have mattered. Honestly, there. Яаж үдчихнө гэсэн юм аа. Би энэ дээр. All you need to do is really stop the Magnus. Битлээд байгаа байхгүй юу? За. Keep in mind Magnus doesn't have beacon. So he can't protect himself. За би спойлох гэднэ. Тэгж байгаа. За. Ямар тэнэг итэ. Бис гараа явчихтыг. Дуусахаас өмнө шууд битнүүд арилаад байна үү те. Яг энэ дээр бол тэгчлээ. Би яг нөгөө нэг ашигтай болдгоо яг хийчихсэн чи бүкээ алга болчтой. Наач ихтэй буцаад ороод ирэл орд ирдэг л мэлээ. Аха. I mean, how does their late game match up towards PSG-LGD? Одоо л скатыг аавна гэж байгаа юм байна. Оо. It's a bit hard to say. Just always a wild. Энэ нөгөө геймүүдээ нөгөө үзэж байгаа хүмүүсийн бол бас спойлох гэдэг юм л та. My biggest concern for Spirit is how does Mira remain Valor? Shiro Drachog одоо void player юм байна уу? So Skyrath doesn't really have so much potential anymore. Надаа бол. Ой. Шууд ингээ гейднес гарч ирээ шууд яваад өгдөг юм уу? Дөрөнбаатар зогсож байгаа ч юм. That looked scary for both teams, which is probably why everybody backed away. I don't think anyone was comfortable. Нотинг төсөж 18 левелтэй биш үү? 20 хүрэх юм бол зөхиод эхэлнэ. Шүршээд эхэлнэ. Яг дэмэжээрээ. And that needs to lead to something, but Skyrath damage isn't Chrono гарахад 5 секунд. And the enemy heroes are getting tanky. Axe's curve is just flattened so hard now that especially when the enemy doesn't have a ton of Crystal's-ийн PL гэж харж ирсэн. Yeah. Nobody's really killing themselves. Snapfire eventually, but yeah. Харж ирсэн. Тийм л. Тийм үү. Гайгүй юу. За Chrono орж ирсэн бол Steam-ээр алж байгаа. Axter нэлээд damage өгсөн Shiro. Хоёр отрын RP. Хоёр buyback гэж зүгээс Shiro ямар ч үсрээд амиа нөхцөн. Glimmer-гээ collapse-ийн buyback. Нэг call хэнийг татах гэж бодоод байна. Oh, that's a good swap. Хоёр отр дээр skewer. Axe татаагүй. Harpoon жаад Axe-ийн таталт орж ирээд. Void-ыг үзсэн. Void-д buyback байгаа штэ. За CM Void 2 зэрэг buyback хийсэн. Ирэхээс өмнө орог Timber buyback болж байгаа шүү. Агны бодороо эргэн харсан. Идэх юм аа. Болсон байгаа. ADS мөн алуунууд buyback болно. Void buyback хийх. За явж фармдах уу гэдэг. Зараа авч олно. Spirit амар даамлаа да. Хоёрын buyback дээр. Айлынхаа 5 баатрыг buyback хийж үлдээд хоёрын buyback болсон. Oh boy, yeah. The chrono just not. За саяны Chrono тун онцгүй. Ганцхан баатар Chrono атсан. Нэмээд Timber тэр дотор зүгээр. And as a result, Yatoro gets to play. Чанаачлаа. Чанчлаа штэ. Яхан тавыг нь бэлдэж өгөөд усын хийж өгөөд. Ингээ магцсан хөөхөн хормон дээр Shiro Drachog одоо Void player юм байна гэсэн чинь. Яг дараачихсан байна. Дээр Shiro. Sky-аас Hex гарч ирнэ гэнэ. Тийм ээ. Гэтэ холч байна да. Мирагийн Hex бол тун хол байна. Find this game very unpredictable in nature how things are going, but yeah, the reason you just одоо энэ гейм буцаад ороод ирж байгаа they were finding chronos and that one just did not. Орч ирээгүй. Саяны алдаг дан дээр нь би Spirit дээр орох байсан. 10k swing in that one move. Байхгүй болсон. The silver lining for them is of course that with the Aegis on the Pango, if they find Mag in a chrono, it's still very much killable. And I think with Mag out of the play, Spirit can't win fights. Like there's too much of their damage is reliant on this hero right now and on the RP. So if a potential хэрэгтэй байна. Хэрэгтэй нь ялчгүй сая. Mag is not an easy kill. 4000 health and a cheese. Бараг энэ ч бараг цохоод нилээ зүсэнгүүлэгсэн шүү дээ, тий. Цаа юу. Тэгээд HP шэскэт яачих юм бол илүү тайван тоглож байна л доо. Shiro. It's like
a lot of the time in the games you don't actually realize just how much it is. If you don't get her in the burst with Рубик нэг аварчаарай гэж зүгээр. Урдаа ороо зогсон за. Скатага болж байгаа юм байна ширээгээ. Мялны рүүсэсэн. За дараагийн дан дээр бол Pango. Аксал ер нь унгаан гэж үздэг юм байна да ялгаагүй. Аксид байбек байхгүй. Акс Pango хоёулаа байгуу. Широо өөрөө төрүүлээ тарагцсан Кодосид кол аалтаа. Донэт. Дипиа амжихаа. Кадэмлэт дахин нэг армор. Тэг чи 2 армор аваад байгаа лөө. 18 орцсон. Яа, 18 орцсон 2 армор авч байгаа. 6-аар 12 арморыг үнэгүй авчихсан. I mean, it's actually a really good lineup for it as well because you're constantly blinking, calling, walking away, resetting. It's almost like a Spirit Breaker having Aghanim Scepter. Right. You're just going in and out. Really hard to kill you, especially while the Berserker's Call is active. The thing I'm weighing it against is the old Axe build with Refresher, right? Where you have them back to back and you can layer them fully. That's a one-time thing. That's kind of Axe in a nutshell, what about though, right? Refresher and then Arcane Blade? Тэг Vanguard-аас алгаад Octrine олох шүү дээ мэлээ. All of them together create a perfect storm. It's good. Can't wait to see it. It is pretty good to have 40k net worth on Axe. That is true. Agreed. Happens all the time. He's almost halfway there in the 36-minute game. He'll get there. I mean, we do like our 60-minute games. Чихтэй ээждэр бол орцсон юм байна те. Ээжний sleep байгаа. Аа зөвхөн single-ээр нөөс хоёр талд нь хороогүй юм те. Single-ээр ээлжид рүү орсон байхгүй их хоцтой дээр. Тэгээд дайна авангууд спиритийнх их болно шүү дээ. Тэгэхээр н орох чийсэн чинь дайна авангууд бүкке алга болчтой. Надад угаасаа ээлжид ингээл ачхал юм шиг санагдаж. Тийм үү. Спирит трөөлөд ээлжид яаж чадахгүй байгаа юм шиг санагдаж. Аа тийм. Ээлжид ээж ч хэрэг байна. Үгүй лав. Коллапс дээр зүр орчих юм дээр орохгүй хар зогсож мгсаад. Тороо Мартимикс бодоод ирсэн. Рубик рол тулгаадаа. Таалууд ээж байгаа. Меронсон ас хоёр болсон байгаа. Широогийн за одоо Кроно байгаа шүү дээ. Широо байгаа. Нэг ороод ирж болно шууд магнасыг унгахад үзэж болно. Коллапсыг унгааж байгаа бүр тухтай үзэл гэж байгаа юм байна. RP байгаа ямаргүй 3 баатар гацсан. Кроно хийлгүүгээр 3 баатар гацсан. Зэн магнас алгуун нэглээд буцаад. Гойвч таатанда. Багийнхны манда багийнхан ч. Neither RP nor Chrono were used. They just held on to them the whole time. Waiting for the other guy. Like this is basically a battle of wits between the Void and the Mag. Just being should mention nothing to say is level 20. So a little шууд авчих юм уу тий. Энэ тоглолт өчигдрийн яг нөө Олжи X Manas Power-ын тоглолт шиг санагдаад. Тийм. Spirit бүр хожигдох гээд ядаад татна. Тэр одоо хоёр атра алчаад гуруулаа өдөртөн дайраад явж байгаа гэдэг чинь байж болохгүй юм шттэ. Тийм хийгээд байгаа. Дээрс нь тэр Axe-ыг дайн дээр харах юм бол өчнөө татчих боломжтой байгаад байгаа гэдэг. Уг нь Collapse шилдэг офлайнуудын нэг байгаа гэдэг. Доороо түрүүн Pango Void Sim хоёрыг харсан шүү дээ тий. Тэгсэн чинь Axe шууд өсрөнгүүтээ хоосон газар татсан надад. Яг ганц нэг тийм техник юм байж болно л доо. Тэр бүр улаан цэм харагдаад байна. Гэтэ надад улаан цэм харагдаад. Тэгвэл таны харж байгаа үнэн байгаасэ. It's worth noting that the last two fights that have gone well for LGD, what has actually started is that they caught Miposhka, right? Like both this fight and the one in the top half, like 10 minutes ago, they killed the Ench first. Yeah, I don't know if it seems to be a good approach. They lose the Hex and they lose a ton of their damage if he gets taken out. I was going to say, did not have enough gold for the хожиг үйл бол Spirited бол хожих боломжтой хангалттай байна л да.
Enchantress X-тэй Axe Орол Void дээр нэг all-ийн нэхэд тэгэл болно. Тал RP дээр өрөөхөд ууг. Өөрсдөө имиж хийгээд ухсан байхгүй. Харагдаж байна да. Энча дээр нэхэлж байгаа байна. Axe төрөд орцсон. За хүмүүс нь байхгүй хаад Axe орцсон. Намайг алаад гэж байна штэ. Chrono бол байгаад байгаа. Chrono-г хийчихэж байгаа юм байна өө. Merkis. Axe buyback байхгүй хаа. Түүхэн buyback хийжсэн. Ингээл RP-г нэг оошохгүй л байгаа да энэ төр. Think he got a glimmer of him on the sentry earlier. Байлаад нь трөөдөд ядаад байгаа юм шүү. Very aggressive here. This is a 3v4 situation. Sure there's no chrono, but the Rubik is always going to be an expert when we look for RP Трөөдөд moves. ахт нээлжид ялж чадахгүй юм шиг. That ward and get the hell out of there. But Надад бол яг л тэгж таарч. Юу яар наатар ээжид бүр яараа тахав. not gonna chase. Go get the D ward. Гэнэ байгаа царин л энэ шүү. Control back here. Laurel gets the best neutral item in the game for Pango. Lard. Tier 4, the newly tier 4 Mindbreaker. Yeah. Have you come up with a better Vampire Fangs than Bristle? You've had 45 minutes? I have. I think Pango was my initial thought, but it's good, but it's not as good as Bristle's. I would say Pango is the best for Mindbreaker, probably. Yeah, there's no doubt. He is incredible on this neutral item. But the best neutral item of all time on one hero is the original Essence Ring on IO. That was ridiculous. What about the original We've never had fairy anything like trinket that. on Storm? Хоёр item. Тэр гурвын Titus Lever бариад Ridiculous. And it did get тэр дөрвийнхөө Ninja Gear-ээр smoke дараад By shortly you mean Широо яваад байгаа юм байна. Хоёр neutral item ашиглаад яваад байгаа. Russian гарахад 1 минут 20 секунд. The beginning is the end and the end is the За одоо эхнээсээ buyback-ууд I learned anything from Dark. гараад ирж The байгаа one л үү dialogue they дээ. repeated every single scene of the movie is that. Oh. Коронавигийн гаднаас бол очруулахтай юм ажаад ирсэн байна. Snapfire 22-д орцсон, дайдлаас урж байгаа. Anywho, nothing to say about 25 өрчлөө гэж үзэхэд бол жинхэнэ эрүүн шиг зодондоо. Эдгөөсаагаш бараг бүр хамаагүй хурд атак спид гэдэгтэй зохино өстэй. Тэгээ цацраад зохино. 3 батал зохино. За Demon Hex-тэй барай муутай багт бол Hex-д гараад ирэхээр үүргөө явчихдаг. Chrono байгаа. Яг энэ ч юм байн боллогдоо. Лаар шууд ролд яваад орсон. Энэ дээр damage орж ирээгүй. Call failсэн байгаа. Short Void-с бол бараг шаардаа дараад Corona гэж харлаа. Damage. Dark-ийг ямар ч маанаг юм бэ? Айн диск нь орсон ч гэсэн. Уун нь Энчагийн зөрөөд. Акатайчуу. Snapfire. Тийм бас тэрийгээр шаарсангүй би бүр Void-ыг л юу их нүгж харсаар ирлээ. Тэмбиг цохоод уг нэлийн дамажлаад байсан юм. Ятар орж ирээд Corona дуулсан за энэчээс бол Axe-ийн save байхгүй шүү дээ. Байг унчиж байгаа ятар. Яварыг нэг талыг нь анхан тодорхойлж явах шиг байна да Магнасыг төрт. Магнасыг төртөл бол дэмэж байхгүй. I actually think it's really that black and white. They can't protect him in the chrono. Snap is going to have a BKB, Void is going to kill him together. Манай Skadi авчих юм шүү. Skadi гол хангалттай. Одоо ийд сатсан Skadi авахгүй нэг хэсэг бодох байх. Одоо энэ чи агниттэй шүү дээ. Гүү л үү? 3 дурах юм уу? Агниттэй тий. Void бүр чангараад ирчихэж байгаа. Яа, орохтой нэг станд нь. Alright, so you get the Кадавс яа. Одоо энэ соолоо өсөж орол. What's collapse plan here? This is not possible. So he's not. Тэгээ тэр бүр тодорхой гэсэн үг шүү дээ. Dark-ийг айн диск нэгаа бобсон. Стил хүн дутуу. За. За confirm дэстэй. Нэрээ орчиж байгаа юм байна. Багчигнэ шүү. За гэхдээ хожоотой гарчиж байгаа юм байна. Rubik-ийг унгацсан. I guess the plan kind of worked out. It cost him a cheese to kill the Rubik. LGD-ийн дэш явцсан байж. Эдээс дээр болцсон It байсан. looked like he was planning a jump on the timber. Like, there's no way he does this. Like, that kill was not possible, and he also never tried for it. But he did manage to find the Rubik opening, and they will grab that one. So not too bad.
Яач ба. Үгүй хийсэн юм даарамсмааргүй шүү. Sitting there, Cinderin. Snapfire, nothing to say. Level 24. It wouldn't be enough. Unfortunately, Shannon looking at Axis quick buy. Axis quick. Хүний аманд ороод It is the refresher. It's not going to be the arcade. I think we. I am so sorry. Regardless Үнэхээр of сайт whether хөрөнгө they зээсэн win or гүтээ. lose, the interview E needs to be collapsed, and that needs to be the Хоёр question. баг Does he хоёлоо know гол how to орно гэж attack? ороод. Okay. It'll be like, yeah, but refresher's better. Аа энэ хөл бөмбөгийн экспертүүд бүх утаа яаж ч бөмбөг And бөөрн the хийсэн. response to that is you're incorrect, and then just hang Yeah, up on it. ганцхан голтой болохгүй. That's good. I think we should Аа interview чиний both хэлээдсэн players, нөө. just hang up on За them. хоёр батны хаацсан байна гэдсэн нөө. Yeah. You're wrong. I don't see why not. Thanks for coming. If nothing else, it creates great content. It does. I mean, it За энэ тоглолт дуусах нь уу? Which hanging is up on great content because it was so Спиритийг bad. бүр залхаачих юм аа. Нээлждэг ханаар. Yeah, time will for be a a refresher. tormentor here. I was about to call it inhibitor. Спирит нь залхах за дайтай хожооч гэдэг. Хожиж гэж байхгүй байна. Called? Disperser, right? I think, Байхгүй хаа. Surely it changes when you upgrade. I think the active of it is just called Тэгвэл тэгээ disperse. цалингаас насагч. Wait, who is the pango that has No, it's that? called suppress. Yeah, suppress. It's like Age a стол stronger спорт version минут. of inhibiting something. You've inhibited me. You've suppressed me. Okay. Yeah. All right. I can dig it. They could have also called it super inhibit. Yeah, I was hoping for inhibitor 2.0 or inhibit 2.0. Хэлхний равч ба. Monkey. Yeah, I like that. Yeah. Of course, we still have grab ally in the Monkey game. гэдэг юм уу? Одоо butterfly авах юм. Instant classics. Оо ямар амар гейм болоод байгаа юм бэ. There were so many names for that. Grab ally. Амар гейм Shiro болохгүй feeling л энэ himself та. going straight in. There's the hex. Ардер Хекс, айн диск нөгөө бодлох гад байгаа. Бааш орсон. Айн диск доошоо ичж байгаа юм Дарлин. Гой тоглолт. Нөгөө тэнд. Ее поплаш. The damage was Юу just повцсон уу? Ааха. Яаж повлч юу? Скатныхаа plus a little bit of Скаты time flash I think it was the нөр болчихлоо. flamethrower actually. Оо. Pushed him Заяа over the найдсан юм бэ. Thunder Laurel trying to slow this down. Ээ, скивэр. Does get Ачаа Хекс Хекс байгаа. зогсон Axie Code reverse damage байсан. Age сонсон байгаа. За гарч ирэхэд нь арбит гэж үзэх бах ятроо. BKB дараад амтсан Широ. За Аксаг үзэхээр шийдвүү яа. Кроногоо хийхгүй бод Широ энэ баларх гээд байна да. Кроногоо хийсэн. Аксаг үзэж байгаа маань Аксид байбек байгаа. Одоо өөртөө гарах хэрэгтэй л дээ. Акс байбек хийвэл бүгдээр онох нь байна шүү дээ. Тэрийг мэдээд болно. Коллапс ба ийхгүй гадсан. Одоо хийж байгаа юм байна. Эдээс Оо 20 төгөрцөн байна шүү За дээ. сатаник. Хуулгаас RP ороод ирлээ. За угнаа сатаник дараад яатроо амиа нөхчихсэн тэгээд Rubik-ийн RP орж ирээд Collapse дунд орж ирээд байбек болсон. Minus бол Enchantress-ийн байбек. Holy shit, that multi-shot from Snap. За Annihilated. I don't know when he hit 25, if it was in the Би fight. чараадаас уурлууд орж чаарлаа. Actually, almost lucky to get the RP off there, Yatoro, but it doesn't really help him because it got instantly stolen by the Rubik and turn around on him. And surprisingly, Planet choosing to not hold on to it. He stole Battle Hunger after. He has a lot of armor for that. I guess he was trying to get the call. Морт ингээд баг 600 баг More out of it, but a lot of the times you'll see Rubik. 700 гэдэг юм аа тэгээд талуун танд руу бас Late in the 50 game, your spell steal has 5-minute duration. It's such a good spell to have. Тийм байлаа. You'll have to settle for a Даар тэгээд энд диск байхгүй. Скимиг хоцсон байна. Secret Disc-ийг угаасаа хойж. 2-0 уу? 2-0 болоогүй. Одоо тэр яг миний ганц салгануулж байгаа тоглолт байгаа юм да. Secret Disc юм уу? Secret нь чад хожигдохгүй дээ. Би Secret дээр тавьсан. The multi-shot and snap. Салгануулж байгаа. It didn't matter. No, it's just when you look at it in fights, it's just so insane. Yeah, it's За live fight дээ. So, correct me if I'm wrong, it says Sky three hits, vibe юм right? байна. It hits 4 targets, Yes, right? It hits 4. primary plus 3. Yes. So you're quadrupling Хоёр your дайдлалтай damage with that Snapfire. skill. Think of that. Is there any talent that even compares to that conceptually? Like quad damage on your primary damage spell as a core? It's quite wild. And this game might just be over at this point. They have the buyback on Yeah, the Tango. that's but exactly Zero what going straight for the throne as За шууд төв зөхөр шийдсэн Пангогийн байбек. Мипошкагийн типик CM салхитаа зогсоочлоо. Poshka who's doing a lot of damage right now.
Хекстэй энэ чаг зогсооцсон гэж байгаас их хэмжтэй энэ чи. Ямар төвийн цохол цогчондоо. CM-ийн юм шаарттай байна. Аними шидэг баат гэж шийд болчихно тэр доо. Dax амсан байгаа. Широгийн Кронон байгаа. За бүр төвийн Кронод төвөө зогчих гэж байна. Ой юу л гацаад байна. Төвөөг үзэж чадаагүй Широ эйгүү байна. Манга бод үсэрсэн. Манга авч дараад үсэрсэн. Nice. Яа. За гэс нөгөө тэр секретлээр. Spirit ер нь бол айлда нэг гейм бол батны өхөөр л юм биш шүү залуусаа. Юу руу орох гээд байгаа лээ. Secret. Team Secret одоогоор илүү. Дууза PL аль аль нь толцсон юм байна штэ. APZ дунд нь зогсож чадахгүй байгаа даа. Кассане мана дүүрийн хэвээр. Үрдэндээ PL л ялах байлгүй үгүй юу? Үгүй нөхөн нөгөө PL барахгүй штэ. Медусанд 25 хүрээд нөгөө Местромтой байх юм бол PL-ээс нүчтэн билээ. Энэ яж яхад.Ягтай PL item дутуу байна. Dispenser дутуу, Agnimite нь item дутуу харж ийн хөөгөөд явсан. За зөрөө дайрсан байгаа. Ууг нь бас Demonte. PL жоо. Амар л илүү шин татдаг юм биш нэр амнент нь. Энэ өөр хангалттай хожихоор л драфт байгаа. Надад бол хангалттай илүү санагдаад байна. Дуузаад энэ шаард юм аа. Хожиж ийсэн юм аа уг нь. Хожиж байгаад алуулсан бох. Нэг алуулсан бохгүй. Тэгээд амар илүү байсан юм уу? Оо баг би секретийг хожичлоо гэл. За одоо ганцхан ээлжид үйлчлээ гэж бодож байсан чинь. Энэ гейм нь гай болт юм да. Энэ гэхдээ одоо ч хожихоор харагдчихна надад. Наад яаж яхад би энэ Void Spirit нь офлайн юм уу? Магнус нь? Биш. FPC Магнус байгаа үстэй. Void Spirit, TSM Void Spirit. Гүү нэ. Carry. Ямато бол гэж юм да. Энд чи офлайн дуузаа юм шүү. Касаны дуузаа цагийн юм байна штэ. Офлайны дуузаа амар болчиход байгаа юм байна штэ одоо. Тийм байна. Энэ гэм яж хахад энэ яг нөгөө нэг фитнес гараа явчлаа гэдээ өглөөд идэг нь бас энэ байхгүй юу гэж. Идийг шалцсан надрээ. Оо яста тооцсон байна да. Энэ миний 16 оцтой слипний сүүлийн тоглолт. Хоцчол уг нь 16 оц. Идийг шахаан дааж бол. Хоцчолоо. 16 сая лаад шүү. 10,000 гарлах юм дөө. Сая ярьдаг шүү дээ. Манд тэсмээ рүү бичээд хөө. Манай нэг 100 кат болох гээд байна гэдэг. За маш сонсон бол. Shadow-ийн маантатай. Энэ Bounty Hunter-д нөө оркеттай болов. Рүүлээд байгаа юм болоо. Гөө. Secret-ийн төрүүлнэ гэж байхгүй таа. Ялангуяа Papi бол иймэрхүү юм хийж яах гэж бол байхгүй. Одоо хожихын хүслэн болцсон байж байгаа. Яах юм бэ наач одоо. Юу вэ 2 сард авсан юм ааш. Тийм бэ. За хэцүү юм байл та. Надуусаага ус барахгүй юм байл та. Барнаа. Медусаг нэг буулж уулнаа болно. Нэг буулж уулна. Эсвэл бол RP-да төдөө байж тавьчих болно. Тиймэрхүү юм хэрэгтэй. Тэр гур нэрээ. Урдаа байж л байдаг. Манай найзах хүн кристаллиз яагаад байна. Яжхт нь темпларт. Харин тэр тусмал надад гоё санагдаад байгаа юм темплар. Дуусаа 2 нэг талд. Юу вэ? Наач дэд гол нь лид гарсан юм чинь нэг хамаахгүй шүү дээ. Наач баг ультра лид орсон шүү. Тэгэхээр ямар ч хамаахгүй. Манай гол нь чэнтэй юм биш үү? Тэ. Ог гэж. Чэн гоё шүү. Бэтийн чэн чинь тэгээ яг 4 цэрэг уруулах гэхэд тавдах нь өөрөөс тээ. Одоо юу доо? Тандра тоглох юм уу?
тоглоод. Maybe he was trying to buy a mantle of intelligence and then bought a mantle. Талаа That happens to the хожиж. best of us, you know? Come on. He's just trying to be Amma, right? Amma likes the I don't think mantle we- of intelligence and he likes Why the on the man. shadow demon? Just you disjoint projectiles? Uh, Like, Tandra Oh, shit, yeah. maybe cast disruption? Maybe that's it, honestly. I told you it's a 10% move speed. Set Why don't touch you комп. believe me? Because why don't you just get like A Yasha? Энэ хэцүү л болсон юм байна л да. Ачаасан. Медусаага би хэлэн дийлгүй юм бэлээ. Яг Медуса яг 25 хүрсэн л бол ямар ч авралгүй бол юм бэл. you're right, Winter. Дийлнэ тэл. Honestly, I can't blame you. Хангалттай тэл. I mean, this guy, look at the heroes that he likes. Үлзий ах яасан юм бэ? Та тавьсан юм уу? Pugna. Унтаад байгаа юм уу? Sleep холбоо тавьсан. Тэгээд шил худлаа sleep шааччихээ биз. Үгүйсээ асуултаа хаа мэдгүй чадахгүй Man, байна. all these players. Дүүн бол амар шааш. Өнөөдөр дүүн хорлоо ороогүйс үл ингээл би та саятан болчлоо. It's the habit. За хорлоо орох бол хонгороо надаас асуул. Is this gonna go plus 60 minutes? Гэ тэр чи яаж мэдээ. Магийг чинь ста тэгээд бүрэлдэхүүнээс солилцсон уг нь амар уу харна. Look at the Aether Remnant, the pre. Ямар ч хайргүй гэсэн. Тэгэл ихнийг юм угсаад хайргүй шаадсан юм чи тэгэл. За ямар ч завчлаа шасныг харсан ч гэсэн очигдсон Now, шүү. Winter. He's got BKB, he's got a Lincoln's. You can see they're throwing. Өнөөдөр манай үзэгчийг шуналтах юм уу гэдсэн. Шуналтаад та нөгөө багийнх нь 2-0 гээ орчдөг гэж. Ямар хамаатай ингэ. Армел BKB дараа дисквэрсэн. За жихний орж ир чадсангүй. Divine Medus illusion гэж зохиолчж байгаа юм байна уу? Амар Оо, маань тэр бол дуулаа. Папи яачч. Someone to do in and do damage. That's at the Дуулаг Саяхан маань зогсчихсэн дээ. 50 секунд. За эйс нонсон. Гараад ирэхний skewer back байна уу? Армел. Skewer back байсангүй өөрөө ихсэлсэн. Тэр над татуулсан байгаа. Тэр ремнүүдийг харахгүй шахшиг. Буулаад нэг авралт байгаа юм байна. Дуулагийн маана өгн бага байгаа юм байна штэ. За армелийн үед back байхгүй онцсон. Ямар ч маанаагүй Ямар дуусаа. ч маанаагүй биш тийм. Би 8 зиш би алж чадахгүй нэ. Одоо саагаад орооч ээ Кристалис. Medusa has the cheese right Энэ now. бол чиний мандах цаг. There's no buyback either. Bryle taking Өдгөн Магнус тэр ремнүүдийг харахгүй уурч юм уу те яг үнэндээ. that Bryle. Make that Armel taken down. I don't see how they can defend this Rex, you know. Like they have to just try to spam and hope for the best, burn the Medusa's man. Яаж маанаг They need to дөрвч. disrupt the Medusa. They do. Jesus юм уу? Ready in another second. They need to find the Dusa or one of her own. Самега гэрс орох гээд байна да. Their best here. The Mantis Яа мэч. Демоник парча нэг аж дээр өгсөн. За мега гэрс бол дүүрч. Угаасаа мега гэрс бол орог 60 минут. Нөлөөлөхгүй. Темада өсрөд орсон. Темпер дээр Хекс 0-2 өгсөн. За хангалттай өндөр даймаж гарчиж байна. Өөрсдөө Паперо дайрсан. Кристалс тэгээд ингэсээр байгаа тоглоом дуусах юм уу зөв нэг эр хүн шиг байхгүй юу? За байбактай би л ингэж байгаалагыг харахаар стоор хүрх юм. Оо ингээ өгчөж байгаа юм уу? Йоо. Агнемтэй дуусаа чулуу болгоол тэн дээр асар өндөр даймаж орж ирээд байгаа юм байна. Би яг нөгөө өөрөө явж орчоор нөгөө тэр хүнд нь тийт шаардаа өгчхөр бүр хог дээр үсэрчээд байна л та. За Stone Gaze даарсан дуусаа. Хичээс Андрат. Одоо дайри фиэл. Тэкс байбак гэдэг буугаад ирсэн. Зармэл амилт цаг авахаар шийдэж байгаа байна. Тэм секрет. Магнус амилт дахиад орсон Ямиш дээр манда дараад чулуу одод ирсэн Ямиш. Онцлаа Астра Стефен цохиулаад унсан. За FPT юм адил үхүү дайбак болж байгаа. 3-5. За дуусчээ энэ төгөлт. Оо гон Магнусын төрсөн за тэгээд одоо. Өө нэрм үү. Сонь ийм сондралт дуу. Нэг баларсан тэрэн дээр нь Гасана ямар ч маанаг уусаа RP орж ирээд шууд зохиод гүйцээчлээ. За Divine унсан байгаа. Армел Divine-ыг авсан байна. 2 батрын buyback. Кристалис дахиад том батрын гол текст. Кристалис үед buyback байгаа. Тэр гортой биэл. Төвийн зохиод гүйцээчих юм байна л да. Армел орж ирж бүгдийн саваа ичдэг юм бол. Армел орж ирсэн. Дунд дэс. Оо сүлийн энэ тоглолт нь гэж авах юм аа. Хамгаалсан байсан.
Би битнес алга болсон ингээ зөндөө хэлсэн шүү дээ. Битээ хамгаалах гэж хэлээ. Чи одоо хонгороо яагаад инегээд байгаа юм бэ? Наашаа зүгээр намайг мөнгө болсон чинь баярлаад байгаа юм шүү. Юу антаа би энд юм ярьж штэ. Тоглож штэ би. Хот өстө. Ёо, эдгээр мянга мөнгө алдсан гээ баярлаа шүү. Юу шаад ам бай. Хөлийн хоолоор алдсан шүү. За одоо нэг сет явна да залуусаа. За баячаа шахлаа guys. Юу антаа манд та чамаг битээ авчил уг нь гоё шаа гэж бодсон чи яасангүй штэ. Манд тийм чи юу ч гоныг чинь би дот тоглоод ярьж штэ антаа. Тэр дуузагийн Mystic Snake ойгоод нэг хасикэн чулуулах хугацаанд нөө physical damage-аас амар damage аваад байна тий. Сайн тэгтээ. Мань нь бол тэгтээ үнэ азгүй шалөө. Зөвхөн та эдийг дагаа Dreamleague дээр шатгүй чи. Хүлээж чад. За одоо сүүлийн дөрөв баг. Эндээс 9 panda game ингээл үзье да тий. Оо, гейминг энэ дэр 2 найлтчихсан. 9 пандас энтитиг 2 найлтсан. GG9 пандас. Viscos энтитиг Astro G. Чин дөрөв нэг очсон те. PC нэг очсон. Нэг нэгээр тэнцсэн шүү дээ. Наача бас хамаагийн мал байсан. Өвчи вин гэж байсан чаа. Өвчи вин гэж байсан бол 2 дахь сетийг би бас авч яасан. Ууг нь. Тэгсэн чинь тэнцчихдээ. За эхлэхлээ. 1:30-аас эхлэх цаг нь бол болцсон юм байна. Одоо энэ эхнээсээ эхэлчих юм байна дөө тий. Entity Viscos эхэлсэн юм шиг харагдаад байна. Вишэ 2-0-гээ орсоод агаа бүр утгагүй баяжна сте. 8-8 оцсоогоос тий. Юу вэ? Вишингийн 2-0-гээд орсоод. Тийм штэ. Зүгээр өдөө тэр помт болцсон сууж байгаа сте. Guys, we can fight. Энд чинь дууссан тоглолт лөө. Дуусаагүй байгаа юм уу? I think those are go first. Or we don't have tank. Put sentry and go kill him. 25 seconds without Dulza. Can fight. Team бүрэтэр ирээд байгаа юм. Yes. Давай, братан, давай. Хөрөнгөр savage master гэсэн юм уу сак. Арсан чаашлаад орсон. Түс. He does have stone gaze. He buys a Dagon. Гэмэн энэ биш дууссан чи Астер. Shopify Bitboom 2 тоглох юм байна. Бас гоё уучрал юм байна. Гэхдээ яг Shopify-ийн тоглолтын нэг үзсэн. Өвчи Астер 2 байгаа. TT үзсэн. 9 pandas. Геймэн гэж яагаад гэдэг. Ингээ төвийн авцсан юм шүү дээ. За ганц эхэлсэн тоглолт байгаа. TT болон Beast Ghost. If you're an NG shoot, I think you just gotta focus on your own draft. Like, what do we need? What's gonna really, what is our playstyle gonna be? That's gonna TT-ээс level up. And they're gonna go for a bit more of a hard carry route. The Faces Void Skywrath combo. Void's a hero I've seen had quite a lot of success there. I feel like I've seen several games where this hero's come out on top in some of the other series before I was commentating. Oh, энэ чээр би ууд нэг үү? Toby. Заваацны Faces Void. There isn't really any easy, obvious counterplay. There's the Frost Shield from the Lich here, which can maybe mitigate some damage, but that's where all the magic damage can come in as well. Void нэр үе амар додор юм тий. Энд нь болохгүй бол тэгээд геймд хийх юм хийждэг л өдөртөө. Like I think getting some objective taker. Oh my fucking god, this pink. From the mid lane, there's your Leshrax and things. From your carry lane, maybe it's. Яараа тоглох яалч юм пингийн юу аим мэддэж ш. It is on that greedier side, but I feel би нэг бранч тавьж байгаа бүр алчгаа мошногоо.
Орлодох юм. Susceptible to that chronosphere, but instead they pick another. Яг юм бэ. Түүний орсноо Странка нэм. 10 кор шуулаа л та. Гэ хорлох бишээ би нэг бранч тавьж алчих уу гэж байна. Яаж бранч? Тимбэр авчих юм аа. Тэгээч. Тэгээ YouTube дээр хийчихгүй. YouTube нээсэн мэт. Yes. Definitely the Venom playboards, like I think the big thing I'm also seeing is just like the ability to dominate your lanes. Like there's support heroes are generally strong laners, and you're playing supports as cores. Like generally these supports played in core. Like you think like hero just has this explosive lane and then falls off. This Beast Ghost draft is going to fall off hard. They're just looking to really crush the early game, not give Beastmaster a good game, as we've seen is one of the best ways to deal with the hero. Ватсангийн void гэдэг чинь дуу доорж ирлээ. За Нага банд шаардлагатай хаа entity. За Нага бол бандж байгаа юм байна. Void ер нь бол эхний авсан дөрвөн баатрын эсрэг дөрвөлнгийнх нь эсрэг. Зоохгүй тоглолцохоор. За Beastmaster эсрэг бол агентэй Beast ч гоо Нагага дийлнэ гэж бодно. Гэтэл Void эсрэг Нага гой сонголт байсан. За Storm-ын гарын баатар нэмээд Faceless Void-тэй Knocker-ч бас алан штэ ингээн дээр. Storm-ын Knocker байхгүй. Yeah, I'm wondering what that hero may be for Storm. He plays a good Void Spirit. That could well be one of the best options. За эднийх ч бол Dark Mago Midlane Tasker баг авах гэдэг юм да. Тэгээ 3-ын Midlane Task бүр амар үсэн шүү те. Тэгээ Mago ч яг иймэрхүү strength-ийн мэдүүдэр бол айгуу сайн тоглолт юм. За нэмээд Mipa вандсан entity. Jim Park гэж тоглогч яхан. Ер нь бол hero pool-ын бол сайн мэдгүй шахах бол байгаа х та. Entity-тэй олон тоглолт хийгээгүй. Хээ. Яаж дуурайдаг. За Tasker mid учраас Ember mid-ээс айсан Beast Ghost. Yeah, Void Spirit mid бол байсаар байгаа юм байна. Okay, is this like a good enough playmaker? You've got shackles maybe to try start fights with, but it can be a little tricky. You have to play. Vipo манд ч юм бэ хоёр. Тартай. I do like the Wind Ranger option. A lot of squishy heroes just throwing power shots at these heroes. They're gonna like melt. Oh no. Юу болчих? Энэ charge bottle. Oh my fucking god. Хин мид болчих. Хашаа. Мид silencer гэж байхгүй шүү дээ. Beastmaster л мэд юм биш үү дээ. Вино офлайн бол байж болно. Тоби бол офлайн тоглодог. Би бол Sky-ийн мид явчихна гэж бол бодохгүй байна. Beastmaster л хамгийн боломжтой байна. Silencer ч дотоо нэгийнх шиг зодно гэж байх уу? Аа байж болно л доо. Гэтэ тэгээд дотоо нэгийнхээс баг хоёрынх нь илүү зодно гэсэн санагдаж байна. Templar. Templar бол carry дээр mid task. За тийм байна. Offline Beastmaster. Жадти байх гэсэн. Top-ийн Vino. Йоо, энэ dog зүгээр charge-лаад өгцөөл би бүр лаалаа энийг. За ууг нь яг Vino-гийнх нь эсрэгэл Templar carry байх юм бэ. Entity дууг нь хэрэгтэй л. Tango have a rune guys. Oh, he got it. Entity ерөөсөө хойшлоо аваагүй байгаа те. За мэдгүй анзаарсангүй. Хоёр нь сайн орцсон дөрөв. Тайм онгро. Тайм шүү. Хүрлээ манай дүү. Hey my boys, can you guys charge bottle on middle if you die fucking side lane? Okay? За манд очоод байна. Манд очоод репилчээ бэж. Хайсан маш шээснэд. Can just turn in Benno. Suddenly his like amazing start can turn into a
liability if he's just giving up kill after kill. So there are ways to deal with the Тавар Venom. алцдаг шээс зээлцэл. Yes, it will indeed. But it is something that Jim Park is very, very comfortable on. We've already played in their loss against OGs. I do think the Би тиймэрч хин тавар алцчихсан. TA really hit her pretty heavily with Би тиймэр өстэй хин тавар алцсан. Панг одоо always were protected by BKB. би рүүн дээр яж хат балраа 2 аваа гэлсэн юм аа. Now that's not the case anymore. So I really think that it was one of the heroes that got hit pretty heavily. I do think besides that though, it's a pretty nice team. Guys, go fucking for run. Contest my run. Thanks. Dreamleague хаачгаа. Bouncer and Sky is super important not only to their damage but just the control in team fights. And your matchup versus the Faceless Void as well can be great. You are someone that has a very well you farm a lot. Надад энэ энтитийн дараа таалагдж л байна. Хожиж болохоор. Темпларийн нөөдөөс би нөө явцсан. Мэдээ Milliwatt Racer Beastmaster. Гоё л харагдаж байна. Тэгээд Voidтэй. Ааха. Энэ дратаар хожиж чадахгүй л одоо. Нэрэл. Day number 1 of a Dreamleague. We are gaming 9 pandas. Actually, give me the wide again. How do you think they changed this number up here? You think they just painted over it. It's like pasted on. It looks like they're like cards, but that's what it's like on movie theaters, right? They have like the letters. Yeah, you slide them in. Yeah. Like the top and bottom have like a little ridge behind them, so it fits the number or the letters in. But I'm not sure. I don't really see that ridge. Right? They're like pasted on there. Why do you think Trent's not here? Because he had to change it over, and he died on the way down. Rest in peace. Pour one out for the homie. At least we got a very official-looking sign as a result. And to make this an official panel, so let me introduce my final guest. It's Kazu. Ятака Queen-ийг мэдээд хэлж байгаа цөөхөн хүнд нэг л юм шиг харагдсан да. Тийм шүү. Ятака Queen-ийг бол яг жинхнээсээ тоглоод барахаар л харагдсан. Brian, thank you. Just a guy. My favorite analyst. I see what's going on here. I was gonna be so mean until he said that. He's reserving my title for later. I was gonna say he brought 2 animals to the panel. No, I'm kidding. I love We already it. have enough animals here, so. That's true. We have so Actual many actually. animals. Like real. We got a pig bending over for Pig? Tsunami. Yeah, We have a whole very zoo here. suggestively posed pig. You know, Tsunami really loves that meat. You know I do. Haram. Kazu, welcome to the panel. Liquid яасан Were гэлээ you нэрээ? on earlier today or no? No. Liquid хоёрдох гэмээ хожиж чадсан уу? Утсан. Wow, pick my brain, let's go. Бүр нэлэг нутсан. За, болоо. That is correct. Хийжтэй тэгээ нэг гэсэн үг үү? Тэгээ хийжтэй нэг юм дээр ажигдсан байсан. Hotly contesting with Purge Gamers. Best team in the world. Best team in the world. My man remembers. Yep. Yes, we were agonizing over whether Gaming Gladiators was Уугаад энэ Dreamleague гэсэн Division 2-ын тоглолтуудыг үзэх хүн баг хог дээр өсөж You're the best team in the world. But people wanted to see consistency out of Аа тэд нар тэгэл тэндээ болж ивэл Gaming Gladiators took that personally because they have хог дээр өсрээд байх юм бах тий. consistency ever since. That is true, but lately in DPC, I don't think they've looked that good. They did qualify to this major, of course. Өмнө ч гэсэн ингээд Dreamleague яг старсан them and гэсэн. Liquid, you can tell that they haven't played as much lately. And I think Dota is like incredibly top heavy. Enigma Galaxy гэсэн үнэхээр хичээгүй сууд For байна like тий. 1, 2, 3 weeks, suddenly other people Яг нь өөр surpassing гэсэн. you. And I think you can see that a little bit. So they stepped off Ooh, the that's gas a little bit. jumping. Tundra ends up getting first place, which they Юунд хожигдсан? I don't think they desperately needed because Ай тажигдсан. Тийм үү? Тийм байна. the TI winners to have a Тэгвэл хараараа гэж. Нэг хожигдсан юм уу? Бүр бүтэн хожигдсан. Нэг Gaming 9 Pandas match because in the Berlin Тэгсэн арай гоё. Одоо хоёр нь шүү дээ. story grudge match between Ramses and Quinn. And then Нэг мамаггүй нэг жоохгүй. Харааби байчудаар. Yeah. Спонсор 9 болж Pandas байгаа. just didn't look that good. I'll be real. Нөгөөд нь готомдгүй юм You хата. do. They had like very unorthodox strats. I think Gaimin really played to the strength of the current patch, and then they just rolled them as a result. Okay, no, I'm lying. They were winning in the first game on 9 Pandas, but that was kind of where they showed that they maybe weren't like worthy of winning the tournament because they were able to throw that lead in ways where they probably shouldn't have, right? So that was kind of where they got taken over, and then the second game. Ватсны Void хэрвээ White Watson ер нь дажгүй
Hero pool нь дайчгүй олон тоглогч санагдчихтэй. Ваатсан гэхээс entity ер нь багаараа нэг сонь драфт хийцүү гэдэл. Энэ өөрсдөр нь сонь драфт хийчээд байдаг л да. Дайчгүй драфт хийхэр бол үзээтэй л баг шиг санагдчих. In terms of DPC, they're pretty similar. They both kind of placed, I think, third, or maybe Gaming got second, but they both lost to like the two better teams or like the next two teams in the region. So they're very similar when it comes to that. And also when we judged their Berlin performance, that was with the stand-in. Roger was there, which I spoke to Ramses and he was like, we may be doing better with Solo's not here because there's less stress. Because you're like, we have a stand-in, you know, stakes aren't as high because we know we're not supposed to be at the top of our game. Gaming 9 Pandas хоёрыг хэлүүлж байна одоогоор. So this will be a different kind of rematch. Yeah, I think that was three of their first major, right? Yeah, exactly. For during Berlin, so something like having the pressure taken off of you would be very useful in that sort of environment. За нөгөө хоёр тоглолтыг үзэж явах уу энэ Orthodox like sheep's. Хүлээж авахаар Beast Coast энтитиг. Mid lane, by the way, Beastmaster having a fantastic time. 18 last hits, although so Би нэг нь хэлжүүлээ. Mid lane Beast. Oh, offlane snapper. Rubik. As we see often with the offlane, actually Jim Park. Cover the meld. Минтээс шиг яг мэдрэмжэнд толцсон хүн бол шууд Sky-ыг бол шууд 6-д л авчсан юм билээ. Хэн? Минтээс. Яг л гарсан. Харин тийм үү. За нүдэд. Нэг нь гарч юм байна. Уг шууд арилсан. Яа killing spree. Өөхчий гэж нөө өөхч дэрэн дээр. Өөрөө үхээр refresh хийгээд кордос хоол XP-г нөгөө 200 гол зүгээр өгöd шүү. Тэгээ хараад иржсэнээс шууд дүүрэн ирээд тэр хагуур нь offline нь соло XP-г аваад гоё шүү. Looking to passively farm, and those are the kind of lanes, double range is really good again. So, bottom lane is just a lane that you're not expecting the Void to have a great time in, and it's reflected in the CS. Gataka 9 Pandas-ийн mid laner өстэй. Аха. Яа, ирлээ, баярлаа. I have seen a couple Mask of Madnesses, but I think we might see the Midas from Watson. Нэг stage бол ээжгүй л өрнөсөн юм байна. Хэдлийн дээр Beastmaster last дээр тэргүүлсэн юм. Watson ямар амар зүтрээ. Харин тийм ээ, Void нүднээс гарчвал хэцүү дээ. Beastmaster бол өстө сайхан л доодоо тоглож байгаа юм. Мэдээ. Я top руу өнхрөөд орсон Dark rotation. 6 өрөөгүй. Бууж ирээ. Five дээр. 19 тэгэхэд дараад Маго дажгуугаараа явцсан. За хойноос нэг сүх орж ирнэ. Домигийн дахиад нэг скил орж ирэх хэвээр. Сүхний даймажууд хангалттай байгаагүй. Араас нь уг нь болт таахсан. Зэ. Үсэж байгаа юм байна. Fire. Vanguard авцсан. Аркан авч яваад бас Octrine аваад тоглож юм бах те. Team Park. Энэ сагийн carry-нууд бас үгүй сайн шүү. Ой, ямар амар. Башгүй. Башаас гарч ирсэн Void нахиж баштаад. Чи хаана юу үзээд байгаа? Watson-гийн Void-ыг л харлаастай. Сая тийм болсон юм. Тий. Үгүй ээ, зүгээр цэрэг дээр башаар нарсан юм аа. Dream Park дээр давхарстай ороод ирсэн. Тэгээ 8 банда геймийг хэлсэн байх шүү. Lotus байгаа юм байна. Dream Park. За унахаас өмнө. Унахчгүй юм. Унахаас өмнө гэж бүр лаасан. Яасахгүй 7000 нэт орсон. 7 гинэ. 76 2000 нэт. Ойлонгийнх нөгөө хүлээж байгаа тоглолт ихсэн мэт шиг өсөрхөө. Game 9 банда.
Дүүн бит хоёрыг бол гаргажээ. Трейдер Андайн хоёрыг гаргасан. There's exceptions. There are exceptions. I would say Андайн тэгж их багтчаар гэдэггүй. 9 бандаас эсрэг бол нэгээрээ бандажээ. Dislike their play style in general. Just this like we're gonna try to win our lanes really hard and like farm and like you'll just see them not contesting. And it just looks bad, and other teams will take advantage of that. Like there's just I don't know. They'll farm themselves to a loss. I kind of agree with that. I will say, real quick. Oh yeah, let's go. Let's fight. I talked to Yeah, Nisha find the at the job mid Liquid was. Camp, and it was kind of like, you know, how do you feel? Күйний бол ялнаад өгсөн байгаа тийм байсан. Күйний авдаг баатруудыг контролж байгаа шүү дээ. Void Spread, Pango, Ember аль нь ч хүрээд ирсэн. Nisha had nothing but like amazing things to say about Puppy. He was like so grateful for his time. Тимбриг одоо мэддэр ялах баатар юу байгаа юм? But there's like a ton of mutual respect the between them. So maybe like you're saying, Queen maybe the it's a Viper little bit just too generic with saying friends are maybe too specific in this case. But the respect factor, and when it comes to clutch situations, but I don't want to keep derailing this draft conversation. Just want to get my point and then swap it. Дулаатай орж ирдэг баатрууд нь котлоо байна. That's right. You always get the last word. Shadow Demon байж болно. Өөртөө контрын давхар авч болно. Circle back, please. As per my previous email. 9 бандаас зөрөөд 8 дээр шууд дууzaгийн контр орж ирэхэнтэй. Shadow Demon авахгүй бол 9 бандаас аваад эсвэл Dark Seer асааж болно. What the sound effect? It has to come back. We'll bring it back. We'll get new interviews. Медусагийн эсрэг Медуса Dreamleague season. Демон аваад. A brand new show and a brand new game. Манай Secret нэг хож идэх шивтэй. First pick Timbersaw again, and it's not even against Universal Heroes. Timbersaw is, I think, really good, especially right now. Both these teams they picked it from second pick in their most recent series because they can play it mid, they can play it off lane. I think mid Timber kind of counters a lot of mid heroes that you want to play, most of the spirits. Энийг жоохон зотлох юм бол ороод пикийг нь харж болж байна. Түүнээс тоглолтоо бол 8 банда гейминг гэдэг тоглолтод үзье да гэдүүлээ. Селерийг Enchantress Gaming. Timber хэрвээ офлайн дээр хүрээд ирвэл You remember Badman back with Spectre, the pub player? Timber-ийг дийлээд явчихна гэж бодож байгаа Селерээ. За одоо Dark Seer орж иж болно. Dark Seer орж ирэхэд бас Enchantress лейндээ гоё л тоо. Shadow Demon орж ирж болно. Shadow Demon орж ирсэн гэсэн бас энэ чаа. Нэг илүүшний нь бол буцаад уурч болно. These guys start just first picking the hero like every single game and winning. I think these other teams are probably caught on to the fact that like wait a minute. Бас Timber-ийн эсрэг бол сайн баатар гэж үздэг байгаас тээ. Офлайн дээр тоглох юм бол. So I think it all started from there. Мандлагийн тэд оноош орж байгаа. Мандаа баярлаа. Third tour of DPC was playing out. Донэшний дуу өөрчлөгдсөн байна. And it's just gone up and up and up. Hold on, I gotta do a whisper check. Shopee Bat-Boom 2 одоо ч уг нь эхэлж л байгаа л да. Shopee Bat-Boom үзэхүү. Would you have agreed with ATF being the best member in the world right now? Or no? Яас чахээ. Bat-Boom-ийн тоглолтыг бас үзээгүй байгаа шүү дээ. Тий, Bat-Boom-ийн үзээг байгаа. За Bounty Hunter жоохон явж байгаад орсон ч явах вэ. За энэ драфтын жоохон харж байгаа. Miracle-ийг үзээд та одоо. Дөрөв гадуу нэг prediction-ос хэлчихийг бодъё доо энэ дээр. ATF will first pick Timbersaw regardless. He'll do that every patch. Something also about Антарисын Bounty Hunter. I feel like Whisper was the best Timber when it came to like going in, bursting and going out. Like he made this really more popular. But now it's not the same. Bounty Hunter 4-дэш тоглодог. Carry Medus бол Dark Seer-ийг заавал бандах хэрэгтэй. Dark Seer ордог шалтгаан ихэд Bounty Hunter гэж байна. Наад энэ дээр энэ prediction шууд хэлчих юм уу? Дозагийн counter 8 дээр орж ирсэн гөөхөр. Gladiators. Тэгээ энэ ялчгүй favorite нь Gladiator л та. Тэгээ favorite агнаа Gladiator тэгээд дуусаад. За эднийх чинь 8 бандаас тэгтээ бас арай өөрөөр контрлаад. Нэг хоцсон шүү дээ. Дуусаад gaming дуусаатай байх. Тэгээ өөр баяг үлээ. Void хоцсон. The Void-ийн одоо яач. Тийм байна. Энэ дээр бол Void-ийн бандж байгаа юм байна. You find yourself in a pickle, you know? Тэгээ тэрнийхэн пик нь арай эхлэх үг юм харж илээ. Good job, Ryan. Таашаа юу орж ирэх нь. Үнэхээр Medusa carry гэж бол одоо Dark Seer бандаж болно. K-Attack Timber саваа одоо Queen Bat-ыг контрол хийж үзээд байгаа шүү дээ. Тэгээ Void Spirit бандаж чинь мэд биш ч юу бас болох юм бэ. Timber мэд гэж бодож ивэл Void Spirit мандаад шаардлага байхгүй. Аха.
keep talking. AC-ийн Beast Master-ыг бол гаргачихж байгаа юм байна. AC-ийн Beast Master-ыг ороод ирэхээр амар шүү. Network их шийх юм. Хойно зүгээр нэг стагл гахаагаар нэг стагл хоёр ийшэндээ цуг стаглаад идэв. Yeah, like you trade farm, and I think the whole idea is you can either try to kill the timber in the lane, or you can Донэт ignore that ирсэн won't штэ need манлаа. against the timber. Юу Донэт You kind of найдаж just дуурсан. rotate back to lane. Найдаж гол нь Like you're арай basically өөр. not interacting with the timber. Yeah. And you can't really do the Дорчиж. whole harassing thing that we were talking about with the high damage. I used to think that it was kind of cool for Medusa because she takes long fights and you can kind of just ignore timber. But I feel like as the game progresses, or it was Amar who really showed me that it's actually not that way. He played against Medusa once and he would kick her out when he got 6 before her, which I don't know how he does it, but he always manages to get 6 before his opponent. Yeah. And later with the Тэгээд items you buy, гаж бас. you make it very easy Тэгвэл for your Улаанбаатар team байгаа to байгаа. ignore her because you push your body forward and like you can buy a halberd, you can kill the supports very easily. So Depressed гэдэг үстэй тий. I kind of like this matchup for Timber. The more I got to see it, Have like you it felt changed my that mind. in anybody that wasn't Amar though? I'm just curious because it always is different. За Фанго. Хоёр тоглолт бач нь хоёрыг нь батлаа та. Every matchup I ever thought was good against Enigma. It's not. It's not. Yeah. You know. I've only seen it once or twice after, and when Amar did it, I Тэгээд was like, Queen okay, ингээ I changed баатар my mind. болчихж байгаа юм биш өөр баатрууд байгаа I тоглох believe if like played боломжтой. optimally, that makes sense. Yeah. I just don't know if that's easy to pull off. I'm just wondering if this is just going to be a mid-timber. Because... It might be, yeah. Yeah, Kiyotaka played it 4 hours ago. Had a really good game. So maybe he's feeling it. Just feels confident about the hero. Yeah. I mean, both these teams have played the timber mid this tournament. Is there really like За no нэг map баатар that you андаас. see timber and you're just like all free farming and stuff? Барыг Рубик орж ирэх юм Is there болов уу? nothing? Where you Like I are guess all the heroes like Тофугийн Lash, баатар you're орж ирнэ. against Timber. yeah, like you're against timber and you feel good about it. I guess like most of his Рубик like Bounty traditional Hunter counters in гэхээр mid бол lane are not very good right now. I mean, Rubik Bad л Rider гой was my санагдаж go-to, байна да. but that hero is so popular that it's just first banned phase for banned. I think most of the other heroes is just like a farm trade, kind of. Would Monkey King beat him? I don't think he cares too much about Monkey King. It's good in lane but not game. Right? Yeah. Доо Like нарай usually Amar play солоо against it in та. the safe lane, which in theory should be Доо even нарай harder than playing солоо. against it in the mid lane. So For if the it Timber, works, though. yeah. Yeah. So if it So works there, it's then surely the- it must work even better in mid for Timber. Right. I think what is nice though is that if this Тэгээ timber Magnus does go Hansen гэхээр offlane, Rubikаас you have a авахгүй bounty ирж who's болох gonna be юм able to байна. go and make so many moves on the map. And I think it would be nice if 9 Pandas are able to kind of pressure not mid so much. I feel like every time I watch Gaimin play, it becomes a game of 6 heroes in the mid lane. Which Стэн геймингийнхаа дуунтаад байгаа юм хайш бүгд нэг урааш юм. Like, he always looks so good because even if he has a shoddy lane, Баараа орж тий. farming the offlane. Монти хатарнасэр гоё одоо. Fighting mid non-stop, right? So I usually Тэгээ do тэгэхээр not see нэмээд it дарагсараас swinging ороод ирчих in боломжтой favor of болчихж the байгаа other гэсэн team. үг. It's always Gaimin are happy with that. So I'd want to see this bounty like playing side lane so hard and just causing like. Дарагсараа өөртөө авч болно. За энэ ч л одоо I like your point. The one 9 Pandas the авдаг few юм other бол times where I've гейминг seen бол people do дарагсараа really өөртөө авч well болох against this юм. gaming style is when you have this mid hero that is hard to play into. Like it was some Shadow Demon болон юу бол super мандсангүй hard шүү to дээ. gank that lane. Maybe Timber can fall in the Дарагсар хоёрыг хойлонгийн мандсангүй. Тэгээ одоо Shadow Demon бол янзын бийг л байна да. we're like really pressured, but maybe we'll Which doctor? find out in the next few picks. This is a relevant hero? Yeah, why Witch Doctor here? That's cool. I mean, it's a lot of kill threat. Is it? Little lanes. I actually don't see it because I'm thinking like against a lot of carries. Юм биш доктор ороод it's a ирв. nuisance, but against Medusa, I Yeah. interpret Хаасайг it as бол doing that, ойлгохгүй л right? байна. Because it's Юу how much гэж damage доктор. you take, How much your HP, you yeah. lose, and she's not losing any HP. Do you think it's just like a case of Spirit Breaker is not that good at trading in lane, whereas Witch Doctor is able to like pressure off laners really Тэгээ well? амар And then on finger top of counter that, ч if it үзэж is an байна 9 entry in the lane, Pandas. the casket stuns the creeps for really long time, so that makes that weaker. It does not stun creeps for. Wait, a did they long change time that? anymore. Yeah. When? Рамзес юм орфинго. About a year ago. Whenever Морфин гоё юм мэдээ контр бас баараа удаа хөрчих юм бол. Damage it does Oh, does per bounce. So like the 10th bounce on creeps does like 300 damage. Yeah. really? Okay, my Yeah. bad. I don't play support. No, you're good. To be fair, I only learned that in a pub the hard way after I'd already picked. Аа, it, энэ thinking, like, this Ватсонгийн hero owns like it, and then I. Войд Jim Park орж ирэл төхөөл олч темплараар. Hell yeah! No one here likes support. Screw them. Jim Park нь бол темплараар тоглодог юм биш үү? There's one team that made Witch Doctor 5 look good. It was Tundra with snaking. They've been doing it to just like get their carry through the lane with the heal. Because I agree with both of you. Looks This good. is not a
particularly good melody game, or like, I'm gonna run around solo and kill some heroes. Доктор Аяч биш баха. Can be quite cool against За Queen of энэ удаа but overall, Queen I of would say the Painter. biggest strength of this hero is Өөрийнхөө to нэрийн баатраар тоглох юм try and байна. help your carry get through the lane with the heal, because that is the hero's best spell. I think. Доктор Аяа комбо. Solo this game, but he is going to be solo most of the game. Wow. Орчгүүд эднэх ч одоо 5-ын баан театр мэдлээний темброос таах юм. I'm feeling entrenched. You didn't already? Why does he sit down in the chair and he's like, yeah, the Найн combos, бандас that's the өгдөө fun, өөртөө man. дарагсэр бандсан дарагсэр баарагийн комбогоос айж байгаа юм байна. True, actually. За пикний эхэлжээ. Том Shopify. За энийг дуусгаад орё та. Mag taken out, Pango taken out, Void Spirit taken out. And Gaming Gliders roll up with a Queen of Pain for their mid laner. Yeah. You guys It's are Queen so of Pain. funny. Yeah. Seriously, you're so hilarious. You guys need to stop. Non-stop fun here on Dreamleague. За энэ хоёрхан баатар үлдсэн энийг дуусгач та. I assume. Эмбер бандаж байгаа. Хоёрыг нэгийг нь гаргаад хайтайхан дэйнд чадаад идэг. Ember Puck just really deal well, first of all, with Queen in the lane and in the game as well. First of all, you're not gankable by SP, which is currently the only hero who will try and kill you. And they fit the bill of, you want to take long drawn-out fights against Medusa. I think both those heroes, they love Энийг маа бандсан. Дарагсэр бандаж байгаа. Also loves long fights. If Баараг you бол can офлайн гэж харахгүй л байна да. in the mid to late game, so Yeah, not that's only it, is it bro. everything you just mentioned, but Баараач also угаас Ember has офлайн sleight of биш fish, баха. and Puck has phase shift not only in lane to dodge the dagger, but also later on. You can dodge it later on too. Эйсийн баараа. It's true. Тофогийн баараа. Арай олно. Well, some things are good for the lane and bad for the game. Тэгээ тофогийн баараа. Brian, you're Их right. олон. Thank you. It's true. Яко босон болохоор Эмбер баг хоёроо бандаж байгаа юм байна. Expecting an ace hero to come out, they take out an offlane Darkseer and Enigma. Бахад Киятака мэд дээр ямар утгаар орж ирэх юм бол Protect the Queen of Pain. Тэгээд I suppose чинь this Tiny meta is really тоглодог. nice then. If you're talking about playing Тоглодог late атрууд нэг fights, Tiny or байна. long fights, sorry, against Medusa, if you just axe her, she's doing so little damage. Yeah. And that Өөр you can копи just эсрэг ignore her. Like you can гой ignore her. сонголт. Typically, people ignore her anyway, right? But the axe makes it even easier to ignore her because she's going to be doing so За юу little болчих вэ? damage. They've done this before. Sorry. Мэдим Мирана. They've done it. Tell us, Kezia. The offlane Mirana, he did it today. I don't know, I can tell you right now, they had a similar draft and I couldn't figure out why they did it, but they Offlane won Mirana and it гэдэг looked шүү дээ. decent. Can you tell me why they Cast did with it? no offlane Miranaгаар тоглож Universal hero buys энэ defuse титийг almost хоцсон likely юм аа against да. the Medusa. I'm wondering if gaming considers Аа тийм үү. taking like a Slark carry and just moving Medusa to the 3 with the Тэр Spirit яг Breaker 4. I тоглолтыг think нь that хараагүй would, болохоор like, it's мэдэхгүй a pretty байна. sick Slark game right now. They have no answers. Okay, so they go Blood Seeker. Do you think Mirana wants to go Diffusal or Oh Atos? much Nice, they do rotate it. blood. I think now that Medusa is not carry, she's probably. За It doesn't гурван have to always дуусаа be байсан юм. Diffusal like first Дөрөвчгийн item. It's just a lot of people were theory crafting like Last Эйсийн mid-range Medusa. Diffusal, and I think rushing it against Medusa Эйсийн may be a little дуусаач bit амар overkill өстэй. because you're kind of ruining your own game at that point. тоглосон A билүү эйсийн lot of дуусаа. Universal heroes, the fact is they Гэхдээ buy stats би and they're 33-ын also дуу tankier, цагт and харсан Diffusal Dufflin doesn't do that for you. So I think the Atos will probably come first. Эйсийн амар Happy no matter what. I mean, both items are Absolutely. good against the enemy. Is giving a Mirana that high За farm priority prediction against өгөөрэй the enemy guys. lineup, though. Hope so. I mean, they're lacking catch. Game, so eh? that's why I really want to see the Atos. And yet again, I am brought up with the same Ятака concerns I had митийн in бэрсээ game one of our коптой previous явна. series, which is Офлайн Миранаг нь яг рефчүртэд яг bounty hunter's responsibility. бүгдэн You're gonna контр get some drums and solars from the two supports probably. тэр зүүнийг бүр бас бол мөргөж ирэх үүсэж чинь. No one is. Офлайн Медусаа урдаа зогсож чадна. Шууд Медусаага хаалах димэж байхгүй л юм байна. Би зөвлөлтөд орно яг нэм You need очилдаг some л Atos явуулах юм. Mirana. You need bounty. Адилхан. Гейминг дээр Энэ санал нэгтэй тэр байна. гэм баха. Winter Wyvern. The X is some Шууд хоёроо морфлинг оруулаад ирсэн. Хоёрын universal адар харсан юм байна. Энэ first pick дээр 8 дээр морфлинг тарсан гэсэн үг тийм. Miracle-ийн жинхэнээр нь хэмблээ. Амар Алабаркави. Carry from the mid lane. Амар. Something I would be worried if I'm playing against Miracle. So pretty decent bans coming out from Bat-UlziiAK. Just get rid of all the spirits. Yeah, they're annoying. За баг морфлинг ороод ирсэн болохоор хүчээр Магнус 3 хуруу болж хувирах юм болов. To be used. Crit is also a super good position. Toronto, But I Tokyo. assume currently that this is their offlane duo, Bat-Right and Magnus. Probably. Yeah, they banned Dirge. Баг 3 Магнус л болгочих шиг боллоо доо. Played Legion against Cyber Batrider. Light Magnus. I wonder if they're focusing on the
best strategies that Bat-UlziiAK have. So I would assume they would not like to play against Legion. Legion. Yeah, Legion's always Хүн чи been дөнгөж бүрдэж эхлэхэд нь ямар амар баг ямаагүй too гэдэг. often. I still think the Q, Өлтөө шараагүй шүү дээ. dispatch is insanely strong during the laning stage. Тэгээд одоо Үсэн юм байхгүй хаа. The damage output. Одоо бол Royal-аас алчаад байгаа шүү дээ. Carry offlane хоёр нь буцаад pure offlane дээр. It's press the move speed. Йоо, энэ Templar амар юм. East Coast. Оо юу болж байна чи? Энэ дээр East Coast найд чи нөө. Until you get level 25 and then Нэг Templar-ыг барахгүй юм уу? Templar-ыг бардаггүй. Нэг Templar нь ардаа байгаа баатраа 8000 нийт өдөр хайцсан биз дээ 23 минутын дээр. Void нэр байгаа. 23 минут. 16-2 гинэ. Void нь ч яах вэ? Дэжгүүлэн. Тэгэж хоёр таагаа юм аа. Хоёр таагаа биш ээ. Хоёр таагаа нь бид Beast Master. Чаа. Beast Master-ийнхаа дараа Void 8. Watson чи ийм хүн юм уу? Үүдээ яв. Өнөөс лейн дээр амар матрах юм аа. 10 гэрэлтэй ажилласан юм. Сэтэмийн сонголт. Pango болон Shadow Demon. Batrader-ийн counter доорн Magnus-ийн counter Shadow Demon гоё сонголт байсан. Харин юу лай ороод ирв shop-ид. It's just in general Shadow Demon is Яг уу чад унаа гэж юм болоо. Ортер Hex хоёр ер нь Demon-ы 2 illusion Mana-гийн сард байхгүй болгочих болно. Тэгтээ өмнө нь авсан шүү дээ Shadow Demon. Where do you think this is heading? Mark Take-с хоёрыг хараад авсан. Fly no. Pangog нь хараад харин Miracle-ийн Timber орж ирж байгаа болтой. When you don't have Storm, Pangolier against Pangolier, Timber should be the best option. You're gonna win the lane, definitely. The question is, хоёр бангууд орж ирнэ. Magnus бол carry байж болох учраас offlane mid юм уу? Carry бандах юм болоо. За carry ямартаж void бандж байна бэт бум. Morphor counter болсон Magnus яг carry явахгүй хаа 40 мистасаас. Тэгээ мид явна шүү. Тэ. Үгүй offline тэгээ Timber савна мид. Тэгээ одоо carry авах юм биш үү Shopify. Ааха. Артур Бабай нэрийн Баатар эсэт бол байгаа юм байна мандагдаагүй. Он ороод ирсэн Timber савж бараг хоогоол болгох нь. Энэ юу нэг ингээд маркетинг дөрөх гоё юм байна. Айлаасаа нилээд энэ дээр Солбаатарууд ингэ шууд оруулж ирэхгүй юм биш үү? Гэтэ энэ дээр бол яг хуу тоохгүй орол ирлээ л дээ. Timber сав Magnus-ийн дараа тарцсан болохоор хүчээр offline болгоно. Тийм даан Magnus бол гарч ирэхгүй. Habit-ийн оронд Miracle тоглож байгаа шүү. Үндсэн биш ээ. Standing. Habit-ийн визэн гараагүй гэдэг. Can even go mid if they want to go that route. I would assume it's still going to be the Miracle mid Timbersaw, but just for flex possibilities, you have Bulba's big bulging mind behind the Shopify side, so you can always. Void бол маш гоё банк харагдаж байна. Yeah, it's Shopify always aims to win lanes. That's their playstyle. They smash you at lane, and then the game just gets so easy because they're so ahead. So let's say theoretically, Bat-UlziiAK goes some deep. Copy wave харж яагаад контрлол дарах ёстой болсон байгаа. They're going to be changing the Timber to the off. The mag. Бүүмэс offline орж ирнэ гэсэн чинь тэнд Enchantress бандадах юм. That's like just very crazy example because they have overall last pick with the second pick. So they Юу can pick Enchantress any бандаж байгаа. I'd say usually you want Offline to Enchantress. the Pangolier lane. That's what makes more sense. Ар мэдгүй Enchantress хийсэн бандаад байна. Not locked on that idea. Bat-UlziiAK is taking all the time they can in figuring out exactly what they need to do here because they're kind of lost. Timber-үүд ер нь Enchantress-аас айгаад байгаа юм байна да тий.
Багууч гэсэн тиймэр хараад ирнэ шууд энэ чад харагдаад байна. Has been pretty strong in this patch with the extra vision that you gain of course from the traps and the silence is always a nice addition. Сүүлийн бангаар S20-анда тэгээд бүмийнхэн шууд тайд дарж байгаа юм байна. Тайд ч одоо тиймберт ундаггүй гэдэг байгаа үз. Voiling date нь шууд гарчдаг. Энэ ластаар юу бандсан юм? Тэр нь бүгөөсөө мандаагүй юм уу? Харагдахгүй л байна. Цаг нь дууссан юм уу? Энэ production нэр нь жоохон сонирн байгаад байгаа шүү дээ. It's such a really good jug game. Really good. That's why they picked like jug. It was probably the idea they already had. Powerтэй тоглоно. And they see a Tide Hunter, which is a winning matchup for the jug. Дөрвийн лайн, крит лайн авсан. So a Tide Techies versus Juggernaut plus Bat Rider? Okay, so it's crit on the Lion, Bat Rider 5. Жуугийг демон л тохгүй тоглож магадгүй дээ. Нэг орж ирчээд эргээгээр явждаг. Тэрэн дээр нь парч өгөөд удаашруулах боломжтой. Тийм. Damage надад бол shopping драфт илүү таалагдаад байна. Чи юу гэж бодож байна? Би бит бум гэж бодож байна. Дөрвийн лайн Алвилинг гэдраа тоглож шít айтем гаргаад тоглож. Чи морфлинг нь агним авчих юм бол темберсээ болоо. Темберсээ хоогуулангуудаа агнимыг нь шууд дарчаад байсан юм сте. Тий. Яг тэгэнгүүт морфлинг нэлээд даам. Тэгээд тайд бол угаасаа л хийдгээ гээл. Англиэр ч гэсэн эрт байлдаад боломжтой. Ичл бодож байна да. Морфлингт л үгүй хангалттай спейс гаргана. Тэнгүүтээ айлс нь темберсээ болж хөөрээд их юм бол темберсээ амар тохгүй тоглоно. Жугурнартыг демон тохгүй тоглолно гэдгээрээ. Тэр нь бит бүүмл гэж би бодож байна да. Yeah. Doesn't really seem too fortuitous for the Tide. And later in the game neither because there's бол заавал агнимтай гэж тооцох хэрэггүй. Тэрнээс өмнө тоглолтууд болно. Lenix stage дээр Timber Pango гэлэрх нь. За Lion Magnus ч гэсэн эвгүй шүү дээ. Hex эсрэг мор тоглохоор. За багаантай мор байж чад шууд онцгч боломжтой л энэ дээ. Lion Magnus-ын лейн бол үзэтэй явна л гэж бодоод байна. Бараг илүү явна гэж бодоод байна л да би. За тэгээд жог бол дээр зүгээр тийц тайт хоёр юу ч үхэхгүй явчихна гэхээр. За лейнтэй бол шопи байхын илүү юм байж болох юм байна. Тэгээд мэдгэм тэгээд бас Dragon-им гарахаас өмнөх цаг дээр бол Miracle боссорч гоорлоо. Timber яг юунд онж байна? Oh no, the damage. But yeah, he should have a pretty okay lane. 3 bounties are secured for Shopify at the start. Tekis. Timber-ийг унаах юм бодоод carry map нэрээ Tekis-ийн rotation нэрх өстэй байгаа сте. Shadow Demon-оос бол damage гарахгүй шүү Timber дээр. Илээ унгаана гэвэл. You throw the flame break and a grenade and you just run it down and when you have fireflies secure the kill. Тэгээд Mark Agni авлаа гэхэд бас Timber-ийг хөөснараа Timber шууд унчиж байгаа гэсэн үг ш. За дээр дайрт явсан Fury. Нилээдгүй амин үрчиж байгаа байна. Juggernaut insta pick came out against the Tide. Yeah, and he did a choice of going tangos, but Jugs are Miracle Jin энтсэн байлээ. Шоуг байсан. Зузаа харагдаад л шүү дээ. Дахиад гранат. Дараа дайрсан Наша Flamberg. First loot авчиж байгаа юм байна. Artizi jag дээр. First loot авсан. Энэ ч нэг 5-ын ботор дээр TC-г үсэрж орж ирэнгүүт нь Flamberg-ээр ноколж байхгүй болгоод идэг. Back артуул гээд. They go for TZ but they don't have the level 2 yet. Early healing арттай Artizi. Yeah, Artur will be able to just easily heal up in the process. Towards mid, a different lane to watch
tour right now. GPK versus Miracle, Pango versus Timbersaw, and it's looking so far pretty decent for Miracle. Yeah, the Timber eventually is gonna be able to deny crits from the Pangolier because he gets a lot of right click damage by the Universal. Also, when he gets levels, maybe even level 5, he can already dive the Pangolier. Try to double wave him. Idle core-оос 2хан ласт иттэй. Well, bottles should definitely help. Ялгараад байгаа юм байна. Keep the sustain going bottom lane. Өнөөс бүхлэн л үзээтэй яг адилхан. The Morphling plus Shadow Demon versus a Lion Magnus combo. You always have to be a little bit careful, of course, as the Shadow Demon if you get dragged back with a nice Эндээс гиндүүлээд тогтой лайныг харж байгаа. It's really free for the mag. Crit, I'd say he might die, but not really. Shadow Demon doesn't have mana. So they're sharing XP on Bat-UlziiAK side. Toronto Tokyo за нэг буулах юм байна. Булаад гранач идэх байсан. Харанхуулаад гараад явчихж байгаа юм байна. Хилингээр хийлээ. 75 гол артизи. Эвд очиж байгаа юм байна. 75 гол хийлмээр бол байна да. Yeah, because the techie is instantly killed his healing ward. His attack range on tech. Тайд бол ринг аваалаа энэ дэвч гэж байгаа юм байна. Рингээрээ шууд пайп гаргаад ирэх боломжтой. So if he gets that, you know, 22 level 25 down to plus 252 damage. Юуг бол яг мэдгэм дээр зоддог гэхээс илүүр нь эргэжил дэмэж хийдэг. Нэг omni slash хийдэг. Тийм болохоор Python дээр бол хангалттай дэмэж нь асуудна. That talent is there for a reason, I believe. Тэгээ айтантай болсон жаг бол тэгээд шаардаад pipe-наас ч бол damage хийчихэлтэй цогцолд нь орж учраас. Yeah, the 3 lanes are going well for Shopify. Just like yeah, all the cores are actually farming. So it's even. All the cliff play. Тайтын хэд тайтын ласти дээр 2-2 гээд бүр тасарсан байгаадсаа одоо харин жухтайгаа адилхан. Тэжг бол тийм скивэртэй гаргацсан. За бууж нэг болж байгаа юм байна. Гранатарсан Saberlight 8-ст чааштай зөрүү Toronto Tokyo руу дайрж болно. Shockwave. Crit-аартай дэрсэн. За standard skill back in. Toronto Tokyo 4-ст чарж байгаа. Crit зөрүүд morpho хийсэн ч гэсэн. Өөрөө damage аваад онцлаа. Yeah, fair trade. See, Shopify gets the kill first, so they get more XP. They get XP into heroes. Not a huge of a deal. Мэдээр бол яг юм Timber. Зохиод өгдөг дөрөв зөрөг бол харагдах ёстой. GPK харин пластик тэдрээр идүүлээгүү. Би нэг зөрүү гэж бараг байхгүй шахуул юм байна. Тэжүүлэн GPK. Тэгтээ 6 өөр эдэр бол зогс харахгүй болчихно л доо. Timber одоос нь 6 өөр зогс харахгүй болно. Өөр ихт нь 200 damage-ээр чакрам орж ирээд. Topside again, RTZ with the healing ward. Зөрөө дайрсан гранат гцэн байгаа. The spin comes out to actually fly now into a little bit. Ямар чокртэй одоо RTZ. Адрианаар доор Morph-ыг нэг унгаад чадсан байна. Line Hex орж ирээд яг эйгүүлтэй 400 хүн амттай Morph. Нэг Hex орж ирээд Magnus-ын зохиод араас нь дахиад Impulse-тэй ороод ирчихнэ. Яг HP-г нэг 700 нэг burst лүүлээд унтахааргүй л хэмжээнд барьж явах хэрэгтэй. Line эсрэг. За үгүй. Онтод юм шүү. За одоо damage нь хөрхөө өлөөд ирсэн байна таад дээр. Kraken Shield нэг авцсан. Could come in from behind. That is a scary prospect. Great Irritation дээр ирсэн байгаа. Хоёр спорт хажууд харагдсан учраас. За хамаагүй уршилж чадахгүй хаа юм янтай таад. They are pinging out that there are some Стор ямар яваад тоглож байна гинэ. And Fly and Crit are together trying to steal the XP rune.
За долоогийн wisdom рүүний л өгөхгүй гэдэг юм байна да. Artizity хамт dive л нэгээд байгаа юм уу яагаад. Тэнглээд байна. Цагийн дөхүүлээд дайхаа шийдсэн. Animate crit яг уруулаа шахаж орж ирээд. Дүүрийг наашаа нэг flame break хийхстэй. Заарсан илүү. Үний илүүтэйгээр. Wisdom рүүний наасан ч гэсэн зөрөөд өөртөөхөө алдаж байгаа юм байна. Toronto Tokyo wisdom-ийн зөрүүг бол байхгүй болгосон. За пинглээд бас мэдчихлээ л дээ crit. За тэрэн дээр scandad мэдчихлээ. Оо яаж вэ? Miracle rotation. За таад 7 жил байгаа юм байна. Дөрвөн баатрын гол. Тийм чакрат нэ. Эвэрлэг дэйтмэт ямар шилдэг газар. Мангар хоол тарж маа. GPK is stealing some stacks. Trying to play the enemy area, knowing that the timber is on his. Ганцаараа сайбар дайтыг бол. Горлцингээр stack аваад байна. GPK roll saber lighting нэг мөрсөн маар борж ирээд. Килийг үзсэн амжилттай. Recover, of course, the deficit that he has compared to Miracle. Yeah, that's what you need to do as a Pangolier. The only downside харцсан да. Тэр ямар арга хэмжээ авч болох вэ? Miracle өөрөө очоод авах юм байна л та. За X-д бариадсан Impelista орж ирнэ. Haste рүүтэй байгаа Miracle. Оо, яг social багт газар л төрүүлээд бууцсан байж Toronto Tokyo болсон болооч амтсангүй. За өөрөө бас хоол болж байгаа. За урд нь чакрам. Haste рүүтэйсэн Miracle 2 kill. Яг үндэ damage их мод хийж байгаа. Тэндээс өөр мод байхгүй тийшээ дарсан чинь. Тийшээ гараад ирлээ шүү дээ цааш. You don't have any stuns, but you just run at them, and they cannot kill you. More stacks coming for Shopify. Magnus бараг өөрөө бараг зөвхөн авчих واخ. Өө. За empower авч байгаа жуг ч гэсэн зөвхөн авч болно. Тийм бэрч авч болно. Well, he is going for the Battle Fury on Jug. So you're going to have cleave on cleave. Oh yeah, it's going to be picked up by Miracle. Чи фүри зөвлөн. Ууган корнокопия мөнгөтэй болцсон л юм байна. Дахиад нөхцөн байгаа даа байна. Is it the jug or the mag? Nah, it's Miracle. За network-ийн нэг дээр байгаа timber хаваад. Бүр янз юм болсон. He ain't gonna share anything. It's a smoke. Lion TP's in with the smoke. Maybe he gets a hex into the Morphling, can be an insta kill. Rune's about to spawn. 12 rune. Сяхуны тоогоор илүү битбүүм. Род хэрэгсэн. X-ийн damage, Miracle. Ангортэй 7 стик charge байгаа. Яа нөгөө махыг унгаас. Битээр амир унах юм байна. Баш бакла гарцсан байх хэвээр. And a huge rolling thunder play coming out from GPK. За зөрөө тарай. Эй! Nice fault доор. Line эсрэг ирнэ гинтчээд байт юм аа Marpot. Их finger төлөө finger charge өгсөн юм байна. I was watching the Lion cuz they энэ 6-оор цаарагдаж байна. And try to kill Morph and he wastes a lot of time to get the skill. I think the best decision would be to fight this mid rune together with Miracle. Because now GPK is back into the game. Oh, корнокопиага бүр сүүлд нөх юм шүү дээ. Claymore Broadsword авцсан. Battle-ийн 2 item. Тэгээ корнокопия. Receipt. Like there was nothing Miracle could do. Yeah. Опа. As a setup. Shield crash. Smash back up. It's been a while. At least it's not as bad as last batch anymore. But you got everyone building meteor hammers. Нэрээ нэг Magnus бас л тарган биш үү. Үндэ тарган ч гэсэндээ бүр байнга байна. Ууг нь 11 дээр Sabri явцсан Magnus. 6 корийнхоо 6-аад нь явж байгаа. Тэгэхээр нөгөө кород илүү баян л байна да.
Flyer rotation, save ханаас гарсан шууд лаасоо. Skirted Magnus ороод ирсэн. Яа, бүгмаад оруул. Хөр бууга. Yeah, Shopify had wards. They were trying to set up for the Morphling kill. The Morphling feels something's wrong, goes back, farm the safe route, but then the tech is TPs to collect. Support-аас бол Batrider Tranquil авч яваад драма аваад Bearing Boots авах боломжтой. Well, currently Crit is 200 gold away from Blink. Захны айтам линк авч байгаа маа. Линк гэж тэгээд line streak болдгоо да. Нэг дагертэй лайн бол орж ирэл mana burner линкний break хийж байгаа текстчдэг. Яг бол mana break-ын бүр жоохон удаан санагдаад байл бараг Hex-ийн пилэц хүгээждэг өстэй. Тэ яасан ч бол. Тэ илүү баталгаатай гэж. За шийтлэг гэж зөөр. Шийтлүүлж байгаа mana break юм уу? Араас нь stand нэгээд. Save light. За замдаа парж дуусан. Хамгаалах хүн байхгүй. Ролдо save light орсон зөрөөд RP. За мор борж ирээд килийг. Амжилттай. Одоо явж байгаа байна. Демоник парж яхан. Damage орчоо. Лав шиг боллоо. Нэг албаар 3 мөрөөтэй цэлж килийг авахгүй байлгүй тий. Митор амир. За шууд дарыг хайтмаар даагар аваад. Дэвэж хадайм дээр явж л үзэх юм байна да. Yeah, but Fly is looking for the same thing. He's already setting up in this area. And probably Magnus is gonna be able to protect his Fly. За айлах 14-ийн Wisdom-ыг авна гээд ирсэн байгаа юм байна. Shopify, which is huge. Wisdom шүүрэх тал дээр бол Shopify хөдөлгөөд байна уу? Тэгж байна. Долоогийнхыг бүр гурлаа хүчиндж ирээд авцсан. Артизи хүндээ тослно гэж байна. За нэг дрүүнийг авсан учраас Fly гарахаар шийдсэн. Omni-slash ирдээд Артизи нэг кил амжилттай TP аваад зогсоох юм байхгүй. Үрийг авцаа хэ 1000 голтой. This is really huge. Линк аваад агним аавна гэж байгаа юм байна да. Хоёртлынхаа Wisdom-ыг хоёуланг нь авсан. Магнусыг Harpoon-ыг уулзсан. Энд тэнд ямар бүгдээрээ л таран гоороод байгаа юм. Энд баларсан хүн бол нэг чалга. Бүгдээрээ болж үтцсэн яваад байгаа. Даграа авсан. Оо тийм бэ. Энд чээр ямар их даграа авсан юм. Мартэрэ кил үлээсэн. Хоёр чалцсан өстэй болбоо. Тий. Sablight's got the harpoon as well, so they have blinks and harpoon on the side of Shopify. Оо бүр яашаа навч байгаа. Яа Артизигийн бол амьдрал сайхан л байгаа юм байна. Cyberlight бас harpoon-ыг авсан. Дагертэй Tide-ийн таймыг дээр бит бүүм доогоороо явж нэг барай их гэдэг шиг батарейг олоод харсан бол тэ пинглээд байна. За харуул diffuse-лт чинь Гаштад Swashbuck кил амжилттай. 10 минутын хасч байгаад Swashbuck ямар ч өндөр дэмэж таарагдав. За дээр Артизиг амсах гээд байна да. Tide Ravage-н дээр шууд burst гэж үзэнтэй. За зөрүүд Vanguard нь орсон. Impel Finger Miracle damage хангалттай байсан. And it does deal with this. Аюун лай ороод ирч өдрээдсэн. Үндэ тоглож байна Great бол. Чиртөө бол орж ирсэн байт. Агра авцсан. Одоо л Meteor-ын Pipe гэж байна. A spin TP on the side of Bat-Boom, which is one of the big problems. Нарийн толбонтой магнаас харпуныхаа дараа даагар авч байгаа. Тэгээд би хэрэгтэй баха. Тайттай, улдаг кватертай. Санжгайда тоглох гэж байгаа юм байна.
Шууд ravage Saberlight дээр Ask-ийг угаасаа байх ч юм байна. Болж арга. Нэлээд удаан амьдруулаад байгаа юм байна. Нөгөө нэг өхөнгүүтээ төрөхтөө жоохон удах юм шүү. Тийм байна. Ask-ийг байхгүй гэж бас мэдэхгүй л байх л та маань юу. Ravage байхгүй гэдэг мэдээлэл дээр үндэслээд шопынхан роо зохиод эхэлж байгаа юм байна. Кая санчтай. Miracle. Дараачийн айтмаар Octrincore авах гэж байгаа болтой. Recipe авцсан. Унгартай Arkham үзтээс салгана. That's really huge, especially playing against attackies that can put mines in the pit. It's really huge that they do before 18-19 minute mark. За эцсийг бол артизид өгч байгаа юм байна. Өөрөө нэлээд мах баатар өгөх гэж бодох учраас. За барыг намайг алах хүн байхгүй гэд өгчих шиг шиг. Гоё явж байгаа карига баталгаатай илүү олон айтам баталгаатай авах болгоно дээ. Диффуслээ төрүүлж авах гэж байгаа юм байна. Тэгийн сайн яаша. Угаасаа Morphling яг нэм бол надад төврөн тэрийг нь ядаж дебафыг нь хурдан дуусгая гэдэг. Jago. Тэ? Уг нь мантаж хөдөлсөн байсан. Morphling Jago болно гэж байх уу? Timber юм уу Magnus болоо өөрөө статс аваад нөгөө хоёроо зөөлөхөө бат. Айгу бас сонголт байхаар Morph бас хэцүү юм байна шүү дээ. Тэгвэл гинтэр авэж дээр нэг бүрийгээ дарч хэлгэж байгаа юм байна л да. Midwave gets cut by both sides as well. They're really just playing dodge. Artizzi's gonna hit the tier 3. At least force some TPs back. Artizzi'г эргээд гарчих учраас дээр tower дээр баг зэрэг damage үзүүлчих гэж байгаа юм байна. За зөрүүд ингэж эргээд demonic parch ороод ирээ шууд TP чинь Artizzi. TP гэж бол яарахгүй байна. Tide-ийн TP-г зогсоох. За шөнөөс учраас fly олж харж чадсангүй. Угаас яг иймэрхүү тоглоом дээр л амар тухтай тоглоод идэг те. TP BKB-нэр нэг контест авах болохоор эргээл TP авт. Тэ. Хизээч авчин дээр авчиж болох учраас маш тайван тоглож гинөө. Айлынхаа гурлан дээр бас баарттай Artizzi. За өөрт нь ойролцоон нас тэр крит тоглоод байгаа юм уу? Бор атар. Tide дээр үзээ авсан. Зүрүүд Morph орсон. Lion бол шуураад өөрийг нь хэкстэд. Хоёр атар дээр Impediment Ravage. Маш гоё тоглолт. Бадарсан шопынхан. Хоёр атар алж голтой. За Tide руу гэж үзэх юм уу? Хамгийн хэцүү харагдаж штэ Tide ч одоо. Геймингийг нэг тайлт гараач. Nee бүр нүдэн л дээ нөө. Гейм хожоогүй байна уу тэгээд. Чико хацнууд бүр халуулж байгаа шүү дээ. Like oh we got a tide. He doesn't die. And then you don't press the spells you want to press and it gives all the Тэгээд нэг нь Morphling-д даварцсан бол. Not on the target you wanted. Юм байна да. Artizzi went for diffusal blade. Булцсан юм шүү. He has very little stats to stay alive. Ramses юм бол бүгдийн зодод байгаа юм аа. Which is not an item you see too often anymore. Though I do like the diffusal because you can get into that disperser and disperser is very nutty. Гейминг хөдөлгчүүлдэг бит. Худурсан. Also it's approach that usually you do. Яа, Nightfall-ын сая. Тэр баг slash хийгээд үзэхгүй байсан уу те? Гэцүү шүү дээ. Нөгөө хоёр баригдсан өөрөөс нь газар тавьсан. Ингээд таван батар ордох гэсэн юм. За окей. Гархан зүг байжээ. Тий. Яша. Санжаа шиг бүтэнгээ олттой болсон. Diffuse-лээ бол сүүл dispenser болох чинь. Санжаа шагаас очирсгүй шууд дуудчихгүй шүү. Манта авлагад диспелт юм ууг нь байхгүй л дээ. За swash бакалингууд юу орсаар нь лакис чот орш таарна. Нэг аавна гэж байна.
Мөрсөн өөрийгөө хөврүүлэхгүй гэж байна. Morph-ийн. Агнита Morph байгаа. Нэг хөврүүлж ядаргаа талтай стац 70 атак спид. Доор тайдаг болоод харсан. Болоод Morph руу гэж байна. Шууд RP нэмээд Hex Omni Slash хийсэн. Morph сэрсэнгүй унсан. За үргэлжлүүлээ Toronto Tokyo өөрийг нь дефьюзлж байгаа. Онгацсан хасах буруу. Shop-ийн. Тийм байгаагүй. Үнний бол хохирлоо болохгүйгээр хас 3 баатрыг унгаад. Ингээд мэдийн левел 2-ыг цохиол. За эйцэн дуусчих маань арайч high ground гэж үзэхгүй юм шиг байна. Тэ RP байхгүй учраас цаашаа гүнрүүч явна гэж байхгүй л дээ. Morph амилахын дөхүүлээд юм гарах болов. Юм point booster болоо хөрч юм. Айтемнууд нь. Хэнийх? Чук. Скад явж магадгүй. Morph эсрэг гэдэг. Skewed-ж оруулж ирээд. Тэкээс нь унгацсан. Тэгээ жууг ирэхэд ингээл бүр ямар ч аюул мэдрэхгүй байх гэдэг нь. Tier 3 secured, tier 2 secured, a couple of Ажил гэсэн үг дээ. all of a sudden spikes up to 9. Yeah, and in the farm trade Бүрийтэй empower авч байгаа slash хийхэд бол so if the game keeps still, they keep farming farm faster. Битбүми Drew Matrix Smoke. Which soon is going to be obvious because they're not showing in any lanes. Timber's already tipping out back to base, getting some mana, buying the BOT. Will be able to join fights. Jug. Oh, Ravage onto Jug. Доор Jug-ийг бариад авсан юм байна. За гил амжилттай. Асар холоос дөрүүлээс маклаад явсан. Хамгийн тарган Баатар. Гол унгах хэвээр Баатар унгаад чадсан. За fly. Take-с цоолоод болж байгаа юм байна. Save-ийн соло kill. Nice little solo kill added in. And 2 quick kills there for Batboom. So they still have something to work with. Nightfall. They're pinging out that they want to steal the За яг ингээд нэг Russian хол байхад өгчгээд. Well, he is playing Jug gaming. Ийм хохирлтой. Энэ Russian-ы тайм дээр өгчих юм бол тэр бүр амар хохирлтой үг болж хөвөрдөг. Байгуу дээ. За болж бүтээд шүү Batboom яхан. Алиха Tormentor-ыг бас унгацсан. Shadow Demon shard авчиж байгаа юм байна. Дэнний shard ч одоо Hex-ийг dispel гэж байхгүй байх болов. Байхгүй. Hex ч зөвхөн strong те. Stick напалам. За тэгээд болоо юм. Напалам. Тийм тэгээ wiring дээд барилга. Тий. Wiring дээд. Өөр юм байхгүй юм байна. Тэгээд сонин Skadi-г хараа удаашруулад байгааг нь ядаж гаргадаг юм болоо та. Тэгдэг бол бас хэрэгтэй юм байна. Нэг Morphling-тэй өгөхөд Skadi-гаар зохиулаад тэр нэг цусмас нөхдөгийг болиулдаг бол зүгээр л юм байна. Гэхдээ Skadi-гаар зохиулахаар BKB дарахаар ярилдаггүй санагдаад их юм. Арилахгүй ч бас магадгүй юм байна. BKB ч өөрийгөө диспелж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэнгүүт Skadi-гаар зохиулчаа BKB дарахаар өөрийгөө урдан гүйлгдэггүй. Цэцэн байх шиг байсан. Skadi авсан. Дараагийн айтмаараа линк авнаа ер нь хөвлүүлэх дургуулсан та өөрийгөө. Аха. За рашаа гарахад 30 секунд, ер нь 90 руш 45 секунд сонгогдаад. Рашаа бол эрт гарч байгаа юм байна. Рэвэчний цагийг Бүүмийн зүгээр смоклоод за энэ Tormentor-ыг авах гэж яхад нь үзий гэж энэ артизи дээр дахиад рэвэж ороод ирэх боломжтой. Мэдэрсэн артизи. За уг нь бол сейвер байхгүй артизи дахиад нэг рэвэж орчиход бол сэрэхгүй онцох боломжтой доо. Энэ барыг нөгөө Tormentor-ийн зогсон чинь нөгөө цахилгаан нь айлынхаа баатар л байж байгааг нь харагддаг шүү дээ. Аха. Тэгээд барыг баригчуу та. Яг болоо эргэлэг Tormentor цохон гол нөгөө цахилгаан байж таарал хойшлох боллоо. Тэгээ хоёр support нь хоёулаа шаардтай болсон. Save шаардтай.
Toronto Tokyo among its шаардтай. That would be kind of interesting to see. That shot on him would have actually saved him a couple of times, but you know. Тэрээс одоо бол нэг баш. He's a morphling. Тэг баш оруулж ирэхгүй болоос арайд эндүү байна. Зүгээр эргэл TP-д явангууд нь бүгдээрээ хар зогсоод байгаа болохоор. He's a core. He doesn't want to buy. Ядаж нэг баш оруулж ирий. Артизи сая бол Жанг зогсож байгаа дайлынхаа ваарданд бол харагчих шиг болсон. Роо гарцсан байгаа. Түүмийн зүгээс смоклоод ваардны хажуугаар явсан. За шопи бол иймэрхүү юмд бол гиндэж мэдэндээ. Эвгүүр авэж орж ирээд ичээд ялаад бүр роогоо илүү болчих шээ. Тайдан урда. Лай смокын залсан. За шууд дэлбэрээд орхон дээр артизи дэрстаа. За эргэж амжихаар болцсон артизи. Зүрхэл Miracle орсон 2-2 RP ravage. Эвэжнэр дэмэж гарсангүй Магнус болоо хувирцсан. За Магнусыг бол Хэтберхан унгаачна. Жуг тэр 2 илүүшнээ цогцолоо унлаа. За Демон жугийг тохгүй болгодог гэдэг нь эндээ. За зүгээр 2 илүүшнээ гаргаж ирэл өөрийг нь барьсан чинь яг бол авчлаа шүү дээ. Морфлинг зүгээр оршлаа ститийн тэглээ. Нөгөө жуган илүүшн чинь амар strong илүүшн гарч ирдэг. Критикалтай. Тэгээд жуг нь өөр статус сайтай болохоор бас цогтөг 2 илүүшн гарч ирдэг. Илүүшнгээ бардаггүй батрын ер нь нэг үдтэй. Тэгээд бас агирцөө цочроогүй тоглоод энэ сая яаж яагаад иргэдгээд арчих юм аа. Бараг илүүшнгээ слаштай гарч явах байсан юм уу? Шаардгүй байгаа жаа. Энэ нарыг өөрийн скатын нарыг алчлаа те. Тэглээ. Линкнээ аваад зүгээр сайн жашааг үтцсэн бол шал өөрөө жахан. Тэгээ өөрийгөө хэтэрхий болсон морфлингийг одоо цогхоод бүхэн болчихно гэж боддог юм л. Батал нөрийг аллаа да. Энэ нэгэл уг дээр ууган тэгэл нэг ч юм байхгүй. Тэн дээр буулцсан. Одоо байгаар тэн дээр одоо гар дэрнгүүд яа. Одоо тэр 2 илүүшнгээс авч байгаа дэмэж нь ёо. Тэгээ яж хахад нэг иргэцээ. Омни сташ үрхээр олцсон. Рейнжд хүрсэн байсан шүү. Гээд боцсон гутаа эргээд. Тэрэн дээр Тэзи. Яг дараа нь энэ дээр мэдээ санжаашаага гүцээгээд авцсан. Одоо юу аваад диспенсер болгоод тэгэхэд ч демон хийвэн дээр урдан гүхгүй лөө. Банк хаа тэр чинь байнга орж байгаа болохоор. Жогыг нэг ингэж тоохгүй болгоод идэг юм аа тийм үү. Яг дараа нь энийг өөрсдөө тэгээ мэдж байгаа болохоор юм бодох баха. Сайд бас Ravage бас оногдох юм тий. Ядж хахад. Харин тий яг зэрмэгдээд орцсон. За тайдыг голд харуулж гаад Битмүмийн 4 баатар дээр Miracle за айлха вардан дээр зогсож байгаа гарахаарг болцсон баха Miracle. Нэг даагертай юм байна. За шууд булаад бариад авчлаа. Хангалттай өндөр даймаж. Тийм одоо жугийг барьдаг юм дээр Titan Hex нэмэгдсэн байгаа. Titan Hex эвгүй ороод ирэх юм бол шууд өгвөл Hex-ийг дуусгаж байгаа. Тэр Ravage ахиж орж ирнэ. Хоёр яваас жижиг Ravage аваад байгаа шүү дээ. Ravage-г байсан ч гэсэн Hex-чгээд араас нь жижиг Ravage хийгээд зүгээр лайныг худалдаад авсан байгаа шүү дээ. 1400 зүгээр. Өөрийн филтэй болсон. Жагийн тайлантууд ч өөрчлөгдсөн юм шүү. Жагч нь ингээд юу 20 дээр лайфстайл авдаг болсон шүү дээ. Энэ тэгээ мангаар өндөр заяа. Яг критикалж байгаа дэмэжнийхаа 50%-аар татан ихэл нөхөний энэ. Энэ чинь талент нь юу нөгөө талент нь юу байгаа? Спинийхэн даймаж байгаа маа. Спинийхэн дэмэж байгаа. Тэг ингэж тоглодог байсан. Уг нь бол шаардаа аваад энэ чинь амар эргээд байдаг байсан шүү дээ. Шаардаа авах болцсон юм энэ жаг. Жогн яг энэ лайфстайлтэй талент нь амар л байгаа л да.
Ерөөсөө ямар лайфстайл авах шаардлагагүй болгоцсон өөрийг. Ямар ч одортой ер нь main fight хийгээ зогсоход үхэхгүй дээ. Ижээ сатанкийг бодох юм бол энэ чинь бүр байнга актив байж штэ. Критикал нь орж лох юм бол тэгэл өгөхгүй. Зүгээр нөгөө агнимынхаа sweet slash-ыг хийхдээ зовсон дүүр чинь ураг. Критикалынхаа дэмэж нь тав гээл. Бол ийм ороод ирдэг. Бараг тэр скатик оронд агним ороод ирсэн ч болох байлаа штэ. Скатин даалуулах юм даалуулсан. Одоо агним аавна гэж байгаа юм байна. 2 бар чаржтай болно. Пассивыг нь унтрaan. Тэрч угаас бол критикалыг нь унтраар таарна. Тимбрээс 3-ыг нь унтрaan. Яа, тимбрийг тэр бүгдээрээ доор буугаад ирсэн. Тоглолт ингээд нэг жоох нэг намуухан яриа үзсэн чи гоё ч юм уу. Тийсээс бас хекс орж ирэх гэж байгаа юм байна. Кэн артиз юу авчих вэ? Агним авчих юм байна. Энэ агнимч баг бүр нэлээд өмнө л орж ирэх хэрэгтэй байсан та. Агним авчих юм бол ядаж одоо нөгөө 2 illusion-гээс өөрөө зүхтна гэх юм уу? Тэр 2 illusion-ийн лайн зохицуулах хэрэгтэй шүү дээ. Шарттай лайн бол. Тийм нэг юм байгаа. Тийм байна. Лайн шаардлагатай аваагүй байгаа юм байна. Термитр нэг амбилдаад эдгээр чи термитр аваагүй тий. Тий айлдаа алдсан. Илүү ээж гад айлдаа алдсан шүү. Айлгаа термитр зогсож байгаад хөөгдсөн гэхээр тийм юм байна. Батарейтрийн шаард ороод ирвэл термитрээс батарейтрийн шаард ороод ирвэл гээд анлаг. Тэгээд бай хийж таандаа юм чухал шаарддаг бол. Санилдээ одоо амаарн дээр хөлөөс нэцэд битбүүмийнхэн алхаа ширж байгаа. Эсэн бол үнэхээр Shopify-нд яагаад гэх юм. Демоны нөгөө 2 гарч ирдэг illusion аш холбогдлыг хөөхгүй. Үнээс эвлэг скил гэдэг ойлголттой. Угсаа ер нь нэг ерөнхий ойлголт нь бол тийм шүү дээ. Демон нэг combo breaker гэдэг ойлголттой байгаа гэдэг. Яг нэг strong illusionтэй баатруудыг демоноос алах гад идэв аа. Spectre эдрийн чи illusion бас амар штэ. Spectre дээр бас маа нэг болчиход амар 2 illusion гараад ирдэг. Бодоо дээр болчиход. Бас амар. Хөө та. Жаал гарах болоогүй 2 баг. Демон ингээд нэг потенциал нь жоохон бага судлагдсан байдаг баг тий. Ялчгүй нэг амар нөхцөлтэй орж ирдэг баатар болохоор бага орж ирдэг баатар болохоор ууг нь одоо баг демон бүх гейм дээр ороод ирчихэж байгаа яга да. Энд дээр нэг буурслуулж байгаа баатар дээр 2-оо өгч гисэн дээр бүр биледмил шиг ажиллана шүү дээ. Ер бол type might дээр 2 өгсөн байхад тайдыг унгаах жах та. Нэг лайн маяг хажууд нь байх юм бол шууд унаад өгнө. Үй найдах вардан дээр байгаа шүү дээ. Артизи. Тэг гинтэж мэдхээр болсон. Хекстэй. Яа гэж дагнуул ичээ. Тэд ороод байсан. За спин хийсэн байгаа. Гараад явчихсан байж төвчгөн. Nightfall хэн болоо тавьчих юу? Яа Miracle зохиод нэлийн өндөр даймаж. Miracle болоо юм шиг байна. Тийзи бол үгүй дайглингүй шууд сүүлээ авчаал зогтаач чинь. Магнус болоод байна. Магнус ус юм биш үү? Яроо л гарах хараахан болоогүй байгаа. Магнус болоод нөгөө өөртөө power өгөхөр бас амар л юм шүү дээ мэлээ. Тэгээ Магнусын power чи яг өөртөө арай илүү стац өгдөн шүү дээ. Ааха. Тэр нь Morphling ч гэсэн яг тэгэж ажилладаг. Тэгээ нөгөө нэг баг 70 дэн хуваар damage нэмдэг болохоор баг damage double-даг юм лээ. Ааха. Явар max time-аараа 3 минут сонгогдсон Рошан. Shopify-ийн талд байна да. Вардын деварч гэсэн өөрөө бэртээ дарцаа.
Энэ гейм дээр ч гэсэн хоёулынгийнх нь ярьж байсан юм хоёулаас биелээ те. Шопигийнхэн лейнд ялгаараа яллаа. Гейм дээрээ битбүү. За шууд лаасаа дуурсан. Swift slash дахиад Omni slash 3 баатрыг гоод. Үу. Эхлээд Omni slash хийсэн юм уу? Swift slash дуусаг байхад нь slash-а дарчлаа. Исэн бол Omni slash тачаад Swift-д дарцсан уу? Харин ямар богино хорч бай. Алаад нэгтлээ Omni slash хийсэн юм ааш. Энэ тоглоомыг хурдан дуусгалаа гэж. Хоёр коноп андуур тараад. Knowing pro players like guys, I'm done with this match. Ингэж гэсэн хоёр амар илүү шангарч ярина дээ. Жогоо жагаад илүү шангаргалт юм байна. Болоос үедээ хөврээд. Яскэр дэхс. Нэг болоосээ байгаа. Одоо дэмэж нь хүрэхгүй л дээ, жог нь байхгүй. Ганц дэмэж хийх хэрэгтэй байна. Harpoon дээр security гэсэн BKB дараа secure Saber light. За ядаж тэглэсийг унгаж чадж байгаа юм байна. TC байхгүй бол TC-г л ингэж унгааж байгаа юм байна да. За морфлинг болсон. Одоо өөрийгөө хамгаалдаг айтем шаардлагагүй гэж үзсэн. Энд итлээс авч дэмэж гиндэ. Зараа гарахаас өмнө бол RTC амар чинь. Таваараа байлт боломж бол байна да шоп. Ерөөсөө таваараа байлтаагүй. Морфлингийн шаард чинь нөгөө яд штэ. Стандартс багтаа шилжүүлдэ штэ. Хикстэлс багтаа шилжүүлж болохгүй юу те? Болохгүй. Аха. Чин давхар silence шиг. Айтем бас mute хийж байгаа. Окей. Орда BKB-тэй. За хойноос нь light орсон юм. Шива дарсан фир. Лайг болоод дарсан баа. Энэ тайдыг тиймэр дэмэж үлдэг юм аа. Тэгээ жаг дэмэж ч юм байна. Яа үний илүүтэй GPK TP out хийж байгаа. За ингэхдээ зэрэгцээл руу гарч байгаа юм байна да. Одоо уусаа max time-аар авчраас. Орц зогсч хүлээж гад. Нүдэн дээр TP-дэд явцсан учраас шууд руугаа авчихна. Тийм. Facebook-ийн лайв унтарсан биш шүү байгаа. Аа? Facebook-ийн лайв унтарсан биш. 8 цаг болсон. YOLO. He's not crazy. He's not gonna try. No, YOLO. Was should have gone for it, Toronto. They weren't expecting it at all. But they do manage to get themselves. Өвнөөрөш max time-аараа байсан. Shopee boyd ашигтай тарсан. Төрөөд нэг байлдаад дэмжсэн. Maybe the double omni slash could be a tool, but probably double RB. I'd say that clock. The Aegis the is tight. really meaningful more than the refresher, because now Jug is not afraid to play the game. It feels like after First Blood, Arteezy is afraid to play the game. He sees the team fight, he's like looking, can I press my ultimate? I cannot. Can I join the fight? I cannot. And then suddenly he's dead. So now he cannot be bursted, or he can once, so he's not so afraid of playing the game, I hope. But then the question is, can he play the game? Because the Demonic Purge, he has an axe on Shadow Demon, so he has 2 charges. But ингээд энэ гейм дуусгаад унтрах юм уу? So far, Tide is going for a refresher. They have 1 Ravage. Миний бүр нүд хайлтж байна. Тэгээд амраа. За тэгээд үргэлжлээд маргааш бас байгаа юм чи. 8 тоглолтын 7-г нь явсан. Тэгээд таа ч бас өмнө юун дээр яваадсан, IC-г яваадсан. За ямар үзээтэй тоглолт вэ? Шууд битбүм илүү аваад тэр чигээр дуусах юм болов гэсэн дрогоо авч маваад. Цаад гейм тэнцүү болоод ирсэн. Бодлоо дөө. Одоо тэгэл жог болж хөврэл нэг ирэхэд тэгэл энэ тэгээд өөр линкнээ авахгүйгээр шийдэж байгаа юм те. RTC. Угаасаа Магнус болж өөрөөд байгаа болохоор. Магнус юм уу Тимбер болж хувирна гэж үзээд. Одоо ингээл гиндүүлж байгаа л жог бол хувирж шээ. Тэгээ хувираад их тэнгүүд ингээм.
Бид нэг overхаар нэг тинхэн шивдэлтэй. Тэгж байгаа л морпонч тоохоолоо артизиш мартд юм шиг юм тэгэл. Тэгэхээр нэг гинтэндээ энэ барыг демонтой нэг эсрэг нэг үзвэл жуг барахааргүй шүү дээ. Надад гэдэг техник 20 тэнэг тайланд бороо санагдаж. Чинь honestly жагч ер нь сүйтлинг аваад спиндэж ороод түн алдаг амар штэ. Спортуудыг тайрг унгаадаг скьюрдээ тайдаг оруулаад ирсэн. За цаашаа нь ороод пангог лаасалцсан байгаа. Зөв юм уу? Яах гэж скьюрдсэн бэ? Өөрөө BKB дараад скьюрдээд хайд гараад ирсэн. За лаасалцсан баттанд тийч унжиж байгаа юм байна. Магнус нь мөн адил унсан. Морфлинг бол Магнусудаа хөвсөж байгаа юм байна уу? Бай пауэрөөр хөврөнгүүд ёо бүр амар гэж. Энэ пауэрс барыг даавал юм. 1600 гэртгэл орж шít. Техник гэхдээ яг саяын одоо скивер өдр яг юу вэ? Ойлгодгүй байсан. Скивер юм шүү. Юу вэ гэж скивер л байж тээ гэж. Байн тэгээд яг яах гэж байгаа лээ. Артизээ хаана байгаа? Алхацгаа гэж алах хүмүүс нь орж ирээд юм аа иймэр шít. Арай Shopify сонин юм ярил чокрод гарагдаад. Йоо ингээ маанаг болсон чиси дарахаас өмнө. Чиси дараад за BKB гарсан байгаа. Бааштай банго типийг зогсооч юм байна да. Буцаад. Засаач өө ихний зогсоо. Атдаг юм байж байгаа. Америкт ингээ баригснаа. Ачиж байгаа. Таас нэрс гарсангүй дээ. Уг нь анкнонаг хаашаас. Эйчсэн дуусааг байгаа. Тэн сэн юм дээр чокрод хашаах бай. First, they try to go for a team fight, and it's not a team fight. They get a Tidehunter, and they kind of regret. Oh, guys, sorry, I took the Tidehunter, and they try to run. Демоны хийгчээд их байна. Орфинг хөвөрсөн хүнээ бол үнэхээр байхгүй болчих байна. Titan Hex-тэй нэг хүн барьж байна. Тэр бол бүх юм сансан байна да. 15 seconds on ages. It's definitely not dragging a Tidehunter in your entire lineup. That's not going to help you. Nightfall. За линкэнтэй. За нэмэл отос өгч юм уу? Нэгхээр лайнаас сайгаад тахна гайгүй. Яа Магнус болоод орцсон. Магнус нь зөөлрөөд Морфон жангарч байгаа. Зөв Магнус бол хөврөнгүүтэй барыг зүгөө шүүд. Нотконт гэдэг нь болоод зүгээр тоолохгүй юм шүү. 600 дамжтай. Оо итэр ямар сонир харагдав те 3 скил. Сид сташн тэгэл сташнхаа 3-1 л гэсэн үг шүү дээ. Ийм л бас авч шүү. Still have the refresher, so double RP is a threat. But now there's no RTZ ages anymore. So MKB. Yeah. Шаардлагатай болцсон уу? He needs a harpoon actually so that he can get on top of people when he gets perched. Тэрнээс өмнө агнима идэх систем шүү. Diffuse-лээ бариад тааж. I don't know. MKB with harpoon and like nullifier effects on you. За орж ирээд болцсон. Save light security-д гарч байгаа. Pure ороод ирсэн. Gash, Hex. Refresh-тэй Magnus юм байна. Хоёр RP хийж амжихааргүй юм байна өө. Mana pool нүрхээргүй. Яа ингээд жогийг эргэцэн багтанд паржтахаар бас гоё нэгтэй. Оо 4000 HP-тэй уган. Сташ шаратас дэрээ артисик тип. Асире Hex тулсан. Арпинд морфлинг илүү гарсан. Тэвэр жог ухсан жижигээ зар. Бизар. Зарсан. Shopify нэг жижиг сэн юм дээр чокрод юм аа. HP-тэй тембэр яаж аим хайж урсаад байна. Зүгээр цаас шиг л онж шít. Парждсан юм уу? Паржтаагүй. Зүгээр дунд зогсож чадахгүй. Морф нэг зохиход. That roasting fight was the turning point of the game. Байхгүй болчих чинь. Just dying there. It was the dire road. Хүнтэй яхаа наашах. Everything and it was just a free roast with За залуусаа ингээд амрыг да. Маргааш
Маргаашийн Dreamleague-ийн тоглолтоор. Тэний бит юу болов? Ой, биенийхэн Дэжгүй юу? дээр бол алдчихж. Би бүрийн тит дээр мултар таашдаг шээ. За эртээ. Өнөөдөр бит амар дэжгүй явж байгаа тэр бүр. Секрет яаж дургу гараагүй.